Харанга аймгийн хотон сумын хөрийн төвх Монгол улсын зан жимдэн гочоосрын Харанга аймгийн хашаат сумын хөрийн төвх Монгол улсын чин жала Завхан аймгийн Баянтес сумын хөрийн төвх Монгол улсын чин зэнгэл сүрэн Сэлэнгэ аймгийн Мандал сумын хөрийн төвх Монгол улсын чин зоригт Барилдааны засуулаар улсын ахлах засуул Баяраа Алтай Баатар Цэрэндава Гамболд Мөнх Баатар улсын засуул Гантогоо Их Зөрөг Баярбат Должин сүрэн Булга Мөнх Бат нарыг жилхэд бэлэн болсон байна. За бөхчүү засуулуудыг суудлаа эзлэхийг хүрч байна. Мөн өнөөдрийн барилдааны урилгыг авч хүрэлцэн ирсэн зэрхэн хүндтэй зочдоосон та бүхэндээ танилцуулъя. Өмнөх аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлын дарга Хүүхэн Дүүгийн Сугар, Өмнөх аймгийн засаг дарга Нанзадын Наранбаатар, Монголын үндэсний бүхий холбооны тэргүүн Монгол улсын соёлын гавья цэцгэлтэн Нямдорж, Төв аймгийн Эрдэнэ сумын Риат, Монгол улсын гавья тэмэрчин, Монгол улсын хүч дарслан Өлзи сайхны Эрдэнэ очиргаа хүрэлцэн ирсэн байна. Мөн Төв аймгийн Баянбараат сумын Риат, Монгол улсын гавья тасгалжуулагч Монгол улсын арслан Лувсан Жимдийн Сосор Урам, за Өмнөх аймгийн засаг даргын орлогч Орлогийн Батболд, Өмнөх аймгийн засаг даргын орлогч Сумья Готвийн Мөнх Баяр, иргэдийн төлөөлөгчдийн урлын дэргүүлэгчдийн ажлын албаны дарга Бандийн Галхүү нарын эрх мөндөдтэй зочид хүрэлцэн ирсэн байна. Монгол улсын эхлэлийн жигрүүн сайхан мөрн зэрэгтэй гадэрсэн наран тэнгэр нутаг гэгэрхийн мөрн гийсэн тэнгэрийн мушиг дамгатай гэсэр жангар түчигдсэн тэмээний хишиг буянтай тэнгэр говийнхэн тэн үн талдаан тэгш дүүрэн жаргалтай Монгол улсын хурцарсан гомбоюшийн нэмүлэгсний нэрэмжит улс аймаг сэргийн цолтой хүчит 224 бүхэн барилдаанд Урм бэхэн үзгэр гүрэлцэн ирсэн хүч сайхан бөхсүүдэн эргүү сайхан барилдааныг шимтэн үзгэр ирсэн нийт сайхан нийсчүүдэн амьдралд насшрал ирүүлэн хин хорвогийн хамгийн дээдийн бүхнийг хүсэн ирээё. Монгол үхэн өргөнийхөө энэ хүс сайхан гомир тоон даагдих өмнө Монгол улсын ардын жүжигчин Монгол улсын соёлын гавья зэтгэлтэн төрийн хан хуурч ерүүлч магтаалч сэрэн дөрж Монгол улсын гавья жүжигчин ерүүлч магтаалч Батчаргал Наригаан тавгдихэн халуун сайхан алгад ажилтнаар хүндэтгэн өрч байна. Эргүү сайхан бүхэн өргөндөн хуран зөгдөрсөн эргэмсэг ноёлтой тавгэндээ зөрүүлж Монгол улсын хурц арслан гомбоюшин нэмүүл арслангийн магтаалыг тавгэндээ өргөн барихад бэлэн болжээ.
сунда хомой хана тамда турууде гомто голми натамда дарахна на барил харач хотне терде дутаги негеге бо кенге туруу төбөгө энне денжине келтидүггүй юм бодовол деммуде ку ачпаге хэлсинге ясоро турууде саядым мэрро шагнууде Ardıngın kahusundi, tochunamın jittiğo ağır. Tarhan ağırga tamdın ta, uçuktuk ta dağıl tıkta. Demu zan arıkçı, tamdın ağırga tavukta. Hatsa tozuğun bayruta, hapsakta sakva tavuca. Ulsin adım durduç, sayınbata tovan toyro. Aksın tozsiga avat. Arıtı tümne bayıgı doce. Örgüm mongolu dayara, Atırdı dursun demude, Ömmünü koyu emgi, Ağu hıçtın demude. Монгол улсын урлагийн гавьсгалтын аюушийн хөгжим, Монгол улсын гавьяа жүжигчин Нанжидийн дэглэлт алтан хүрээцэх дуу хүжигийн чуулбар, Өмнөгүй аймгийн хөгжимчлэгийн театрын уран бүтээлчд Oh,
чече солом жалта. Айдын долун надыса. Дадатын тай татын қойыр шүтте, ұр-құры дота, құрсын шілле сойота. Хайрын цаг минь өнгөрлөө. Үнээр говян үндэлцэл уралдаад үзвэл зүгээргүй юу? Ганы удаан айхгүй юм уу? Хэзээ хүрэн төрүүлж юу? Уралдах уу? Уралдах. Хөгжимчүүдийн театрын уран бүтээлчдийн талархсан илэрхийлж уран бүтээлийн улам их хэмжилттэй өснөрөө яа. Зүүн баруун талын засуулууд байр ажиллаарай. Өмнө хоймгийн мандал сумын хариат Монгол улсын асуулан гомьёо шин дэмүүлийн нэрэмжит улс амгийн алдар султай хөгжүүдийн барилдааны нэгэн даваа хэлхэд бүлэн болж байна. Зүүн талын дэргүү магнаад ус амгийн ховд сумын хариат Сүхбаатар амгийн онцгой байдлын газар Уснур бүхэн дэвжээ дулааны 3 дугаар эсгэл гаснаас Хемон Construction компани бүх Монгол улсын асуулан намсрааж буй Батсоор Зүүн талын дэргүү мөнгнээс баруун талын дэргүү мөнгнээс Авхан аймгийн их улсын хрият Цэвсэдүүчний алдрын спортын хороо дайм бүхэн дэвжээ Жем International Group-ийн бүх Монгол улсын гард батнасангийн гончиг дамб Зүүн талын давр мөнгнээд Төв аймгийн Баянгасын хрият онцгой дэргийн газрын Аврагч спортын хороо Голден Хаммер компани бүх Монгол улсын зам Батөргийн Батмөнх Баруун талын дэвөр мөнөд Ховд аймгийн Чондмон сумын хрият Хэлмгаал хөрөнгө газрын Хэлчимийн төвөр спортын хороо Ховд өхөн дэвжээ Нью Прогресс Групп бүх Монгол улсын зам Батөргийн Бүрүүсайхан
Улсын салан бац өртэй завхан эмгэн залууг санчин базар. Улсын гэр дончиг дамбатай архангай амра. Улсын зам бат мөнгөтэй хинтин дайчин баяр. Улсын зам бүрүү сайхан таймлуг аймгийн баян овоо сумын бат баян. Улсын гарцаг бат оршох таймлуг аймгийн ноён сумын бат баяр. Улсын гарцаг улан баяр таймлуг аймгийн баян овоогийн бат чаргал. Улсын гарцаг зацуушар таймлуг аймгийн мандай сумын бат эрдэн. Улсын гарцаг бацья таймлуг аймгийн далан затгал сумын гам бат. Улсын гарцаг баасан гүү таймлуг аймгийн гурван дэсийн зан дурж. Улсын гарцаг дөвшин баяр таймлуг баян овоогийн мөнх дөшиг. Улсын гарцаг баталзы таймлуг хан богдын гал эрдэн. Улсын гарцаг андулах таймлуг далан задаг дэм бат очир. Улсын өсгөдөр начин инкод таймлуг баян овоогийн энерэл. Улсын өсгөдөр начин бүрэн баатар таймлуг хан богдын даш чамц. Улсын өсгөдөр начин юнда самбуу таймлуг аймгийн далан задаг сумын бат баатар. Улсын начин гандулах таймлуг аймгийн далан задаг сумын залуу хөрлчлон дус тусаналт таарсан байна гараа. Улсын салан бац өртэй завхны санчин базар, улсын гэр дончиг дамбатай архангай амраа, улсын зам бат мөнгөтэй хинтин дайчин баяр. Улс аймгийн галдар салтай очиж 224 бүхийн барилд Даник ТВС ТВС-ийн уран бүтээлчд Монгол өхий өргөнөөс экранда яар шууд дамжуул өргөхөд бэлэн боллоо. Улсын гарц улан баяр таймлуг аймгийн баян овоо сумын бат чаргал. Улсын гарц зацуушар таймлуг аймгийн мандай сумын бат эрдэн. Улсын гарцаг бацья төвмөг аймгийн далан задаг цэмийн гам. Аварилдын албар төвд аймгийн жанд нуусан ари тгэлийн зэргийн техник зүүн нэг дэх өрөнгө нүү бэргэрэс компани улсын зам бүр усайхны барилдан зүүн гар сүнжигний барилдсан дөрөжтэй. Сандэ сургагч доктор буцаа гад 1100 хүйтэ доктор дада туулсан. За бац өрөсөн баруун талд Монгол дод мөнгө гүйцээлээ. Улс аймгийн хов утсан ари бүхний өвс нургал Сүхбаатар аймгийн онцгой байдлын газрын бох улсын гарсан намсраж бим бац өрнэг давлаа. Улсын зам бүр усайхны барилдан сүнжигний өрсөн сургагч годдсан туутлаа. За нэг энэ доман таарч хэрэгдэж байгаа бөхчүүд дандаа өмнө нөгөө аймгийн ажны төвчний сумын залтаа болон залуу хөвчүүд барилдцгаач байна. Хотогтийн үчтэн бүхэн дэвжэний холсын ярд цаг зацамшрын барилдаан тодорхой барьсан дүрээ гүйж байна. 1969 оны ярдын эвсэглийн 48 жилийн он баяр наадмын төрөө бүх өмнө нөгөө аймгийн манлай эсэм ариат Монгол улсын хурц орсон гом баюушийн дэмүүдийн нэрэмжит. Улс аймгийн галдар султтай очиж 224 бүхэн барилдааны ТВС телевизийн уран бүтээлчд Монгол өхий өргөнөөс шууд дамжуул өргөж байна. За урд нь дэмүүд орсонгийн нэрэмжит аймаг зэргийн султтай өргөчүүдийн барилдаан гэж одоо болж байсан. Энэ жил бол одоо улс аймгийн галдар султтай алтан үнжлэх тамих дахин ажил гарсаар одоо хамгийн анхны барилдаан бол энэ барилдаан болж байна. А гом баюушийн дэмүүд орсонтой холбоотой одоо домог мэт одоо сонтон сайхан ярианууд бол их байдаг. 1969 онд улсын баяр наадамд төрүүлсэн 1950-ад оны үед Дундуг аймгийн баяр наадамд энгийн өлгөхгүй бол дэмүүд хүү төрүүлнэ хэмээн хэлээ. Дундуг аймгийн баяр наадмын төрөөхөөр тодорч байсан гэдэг одоо бас олон сонирхолтой домог мэт ярианууд бол их байдаг. Улсын гарцаг баталзы төвмөг аймгийн ам богд сумын гал эрдэн. Завхан аймгийн их улс мэрийн талдар спорт хорооны бүх улсын гард гончиг дамбын барилдаан сүнжигний барьсан дүрлээд. Алтан үнжлэх тамих гал дахин ажлын сарчны баяр суруусан үндэсний бүхэн барилдааны одоо хамгийн анхны барилдаан бол энэхүү барилдаан болж байна. Заасан шуудгны барьсан цацаж гараж ирээд мөхийн гүцээлээ. Хилийн зэргийн техник зүүн гэдэг үрэнг нүү бэргэрэс компани улсын зам баатар үгийн бүрв сайхан давлаа. Улсын зам бүрв сайхан давлаа. Хонгодлоо. За гүцээлээ. Өвс аймгийн дэс мэрията батлан хамгаалагч сургууль Корейвтик Монголия компани бүхэн өвс нургалын бох улсын ярцаг улсын төгтхийн батар шиг давлаа. Голден Хаймер компаниг Монгол улсын зам Батсэргийн Батмөнх тав болоод ган дөг сүрдэг шир одлоо. Голден Хаймер компани улсын зам Батмөнх давлаа. За онгор сууны ерсэн зургийн гол талдар бүлүүлсэн өвдөглөллээ. Завхан аймгийн их улс мэрийн талдар спорт ёроо Jim International Group-ийн бүх улсын гард гончиг дамдавлаа. Булган хамгийн хүчтэн бүх энэ дэвжээ Jinko Group-ийн бүх улсын харцаг дэвжээ. Булган аймгийн сайхан сүмэрийн Монгол улсын Өдөмрийн Баатар Монгол улсын Гавья Тамирчин улсын ярдсаг Jinko Club-ийн бүх улсын ярдсаг найдангийн төвшин баяр нэг давлаа. За улсын ярцаг улан баярын барилдаан зэрэг үрцтэй барилдаан өргөлж ирсээр юм. Улсын баяр наадамд 2 удаа 6 давсан улсын ярцаг улсын төгтхөний батаршгийн барилдаан барьсан дээр эгүүж юм.
Аулын ярцаг улан баярын үед солон жил өрөлдсөн барилдааны сурцтай айдрыжлах тайлбөгтөө. За хүүхэд ахуй наснаас л одоо барилдаж ихэлсэн үндэсний бүхэн улсын аврагчлал болох барилдаанд бол 1990 оны дунд үед Завхан аймгаас Юнрын багштай ирж оролцож байсан дайн дэвчэний улан баяр гэж. Тэр цагаас л хойш одоо ерэн тасралтгүй Монгол өхий өргөнд болж байгаа спортын төвөрдөнд болж байсан барилдаанууд тогтмол барилдаж байгаа юм бөхөө. Булган аймгийн Монгол улсын Мариа Түхэн жудо барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын өсөхөд төр өрн өндөлгөрөн ачин инк утын барилдаан барьсан дрэгүү юм аа. Ховд аймгийн Жондомс Мариа Түхэн Монгол улсын харцаг батсан ядаа булаа. За тахвар намд таараа дарсан суулгачж байна. Завхан аймгийн тусан цэнгэлс Мариа Түхэн улсын харцаг улан баяр давлаа. Өвс аймгийн Улан Гомс Мариад Батлан хамгаалагч их сургууль бүхийн өвс нуургад юм бөх Монгол улсын ярцаг олзий өгдөх юм Батар шахтаа булаа. Аан улсын ярцаг Батар улсын барилдаан Сүнжиг университетээ зааж докторлаа. Бүгин жудо барилдааны олон улсын хэмжээний мастер UFC группийн бөх Монгол улсын өсөхөдөр өрн өндөлгөрхөн ачин инк утаа булаа. Сэвсэг 410 дугаарын Кандинара бус компани улсын ярцаг үр дочрын ган тулаг улсын ярцаг цацам ширнаар тусвар даваад өгдөө орчим нь. Говьт аймгийн Цэлс Мариад Түхэн улсын чинь ган тулгын барилдаан тодорхой барьсан дрэгүү юм аа. Сэлэнг аймгийн Баруун Бүрэнс Мариад Түхэн жилт барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын өсөхөдөр нэчин Наран цэцгийн Бүрэн Баатрын барилдаан тодорхой барьсан дрэгүү юм аа. 2001 онд буюу отоогоос 16 жилийн өмнө ардын эвсгэлийн 80 жилийн ойгоор Монгол улсын гавья тасгал жүлөгч Монгол улсын гавья тамирчин улсын зан 40 гэр тав давж Монгол улсын нэгэн цолыг үрдэж байсан бүх улсын өсөхөдөр нэчин Бүрэн Баатар Бүхин жилд төрөлдөө нар тэр дэлхийн аврагчлал тэмцээнд оролцож явсан юм бөхөө. Улсын өсөхөдөр нэчин Бүрэн Баатрын барилдаан барьсан дрэгүү юм аа. Сэлэнг аймгийн Мандалс Мариад Алдар спортын хороо ноён группийн бүх улсын нэчин Баян Мөнхийн барилдаанч мөн барьсан дрэгүү юм аа. Улсын ярцаг Батлзыгийн барилдаан Сүнжиг университетээ барилдаан өргөж ирсээр юм. Улсын өсөхөдөр нэчин Бүрэн Баатрын барилдаан Дэлхийн улсын университетээ барилдаан өргөж ирсээр юм. За энэ Говьт аймгийн Цэлс Мариад Түхэн улсын нэчин ган тулгын барилдаан Дэлхийн улсын университетэнд өрчээ. Говьт аймгийн Цэлс Мариад Түхэн Монгол улсын нэчин давхцангийн ган тулг 2007 онд ардын эвсгэлийн 86 жилийн ойгоор боيو отоогоос яг 10 жилийн өмнө улсын зам Мегмор сүрэнгээр тав давж Монгол улсын нэчин цолыг үрдсэн бөхөө.
За бүрэн Баатарчлаар уулын амсан нарийн хэсгээд өргөсөн түр өтгөөсөн давлаа. Сэлэнг аймгийн бүрэн бүрэн сүм мэрэт хилчин мэндэр спортын орооны бүх Монгол улсын өсгөдөр нэчин наран цэцгийн бүрэн Баатар нэг давлаа. Олси ярцаг баталцын юм барилдаа сүнжигний барилцтай барилдаа өргөж өссөөр юм зөв бүтчний 300 давид дугаар ангийн бүх олси ярцаг баталцын Саа Монгол өхийн өргөөний хүн төглийн хоймрт бас дэмүүл арслантай одоо нэгэн үед барилдаж явсан төвөнгийн баян брас мэрэг Монгол улсын гавья тасгал жолооч улсын өрсөн довсон жиндийн сосор урам Төвөнгийн баян зэрэгсэн мэрэг Монгол улсын гавья тамирчин улсын өрсөн өлсийн сайхны эрдэнэ очрог байнарын Ахмад Бөхчүүд ус үрдсэн ирсэн байгаа тахимдаа дарахын суулгачлаа Саа Монгол өхийн өргөөний хүн төглийн хоймрт өмнөгов аймгийн Сүбэргийн намгийн гадар ихэн болон өмнөгов аймгийн Улаанбаатар нутгийн зөвлөл За Дэмүүл Арслангийн одоо ахトゥ хамаатан салангуудаас одоо үрдс ирсэн байна. Охин соёлын одоо гэр бүлийнхээ хамтар үрдс ирсэн байна. Дондовангийн Эрдэнэ далайн сүмэрийн талдар спортын орооны бүх Мон уран компани их Монгол улсын нэчин Эрдэнэ батын дач сумын зан Дэмэд орч орсой нэг давлаа. Амангой аймгийн Ангарс Мариата Ажинэ Дэвчэний Монгол улсын нэчин Цэдэн базрын Ото баяр сайн нэг давлаа Цэвсцэг төвчний Энгийн сэхөл 300 давид дугаар ангийн бох улсын нэчин Цэдэн базрын Ото баяр Улс аймгийн алдар цолтой богчуудын барилдаан тусал сайн барилддаг начин да За Батлцын ярьсаг толгойн урлаа барайд авсан да Улсын нэчин Баян Мөнх баруун талаар онцлогоо барайцаад авсан За арахгүй бол ус часаар илүү өрхөж өгнө Минесийн урдуур хөндлөн татаж мушгаад түрээд авсан Улсын нэчин Баян Мөнх давлаа. За улсын нэчин Жагнадрын ган зэрэг нэг давсан байна. Сэлэнг аймгийн сайхан сүмэрийн талдар спортын өрөө таван хамбогийн дэвчээний Монгол улсын нэчин дэлгэр сайхны барилдаанд дэлгэсний баруун өнгөрт барилдалтаа хүчилсэн барилдацгаач байна. Аан улсын нэчин Амрацыгийн бэрэлт дэлгэ үсэнжигний бэрсэн дөрч бэрэлт гарвалаа. Аранга аймгийн чулуу утсан мэрэд улсын нэчин Баатарын Амрацыгийн бэрэлт саралтай абиртай нэчин. Цэлсайн бэрэлтдэг нэчин да. Бүх ёрох хойтнууд ус нэчин цолоор тогтохгүй л одоо бох гэж дүнэлдэг. Улсын нэчин Амрацыгийн бэрэлт дэлгэ үсэнжигний бэрэлт зүүн талдан сая бэрэлт туутлаа. Улсын нэчин Батсүрийн бэрэлт амьсад орлаа. Улсын нэчин Гандулгын бэрэлт дэлгэ үсний бэрэлт та бэрэлтэн өргөж ирсээр юм. Говьлт аймгийн Цэс мэрэт. Улсын нэчин Лавсрынгийн Гандулга. Цэс мас дугрын нэмэх хоёр Сэдвэтрийн Баатар. Улсын гэр Жанцынгийн Баттардын Гандулга нэчин гээд одоо бүгд удирж гарсан. Сэлэнг аймгийн сайхан сүмэрийн талдар спортын өрөө таван хамбогийн дэвчээний бүх улсын нэчин дэлгэр сайхан давлаа. За баруун талд Монголсон гандлага нэчин улсын ярцаг баталцыг зацлаа. Зэвсэгтчний 300 давид дугаар анги Монт Тайтин Стракшн компани улсын ярцаг баяр хүүгийн баталцыг нэг давлаа. Улсын нэчин ган ууйг бүх юм барилдааны нэг энэ давандаа сумын зан наран баяртай нолтой арс хоёр бүх юм барилдаан барьсуулаа салдаа дэвэн. Дондов аймгийн баян жиргалын сумарид ух аймгийн нэчин сумын зан наран баяр цэнгэр зүдэг удаан шуудагтай үжил зумарид ч байна. Аймгийн
аймгийн хурц сарсан арийн өмнөд бүх хэмрэлдэн нэг энэ доод аймгийн эчин Батамгаатай анаултаа арас хоёр бүх хэмрэлдэн барьсан дэрэг үүж байна. За энэ улсын эчин өгчөр ингэр тахимдлаа. Бүх хэмрэлдэн нэг энэ доод сумын зан алтан зүгтэй анаултаа арас үүж үзэн барьдаг чуван төв аймгийн баян сумарид өг. Сумын зан алтан зүгтэй улсын эчин өгчөр ингэр. Хөвсгөл аймгийн галтсан Мариат Хэлийн зэргийн дэг 283 дугаар ангийн бах Монгол улсын эчин Хөгчрөнгөр давж Төв аймгийн баян сумын бүх сумын зан алтан сүх хөвдөг ширөөдлөө. Хөвс аймгийн өндрөнгөөс Мариат Монгол улсын гавь ятамэрчин улсын зан Ганбалтын хөв аймгийн гурс орсон ган юм давлаа. Аймгийн гурс орсон ган юм аймгийн эчин Бүр Баатраар нэг давлаа. Хурсарсан ариун бүлэг аймгийн эчин Батамгаа 2-ын барилтаа Хэнти аймгийн баян удагсан мөрөд эрчмийн дэмрэл спортын ороо хан Хэнти аврагд авчихэний бүх аймгийн хурсарсан сэргэлэнгийн ариун бүлэг давж аймгийн эчин Батамгаа унлаа. Аан улсын эчин Батсуурын барилтаа төрөө гараа энэ гатуур нь ургалаа барилт авсан сая эргээд хуучин барьсан да өрөл хэдэ суулгах хойд туудлаа. Саа сэнжигний ирсэн сайнч доктораад бүхин гүйцээж байна. Өвс аймгийн хэрэгсэн Мариат бүхин өвс нургал юм бөх улсын эчин Сахуатрин Батсуур давлаа. Говьлт аймгийн жаргалнс Мариат Юби ойл компани хилчин минбер спортын орооны бөх улсын эчин шинэ баяр давлаа. Улсын эчин Амар Цэгийн барилтын сүнжигний барилттай барилтаа өргөж ирсээр юм байна. Сайн хурцарсан мэжил сөрөн одон чулуун 2-ын барилтаа барьсан дэрэг үү юм байна. Улсын эчин Амар Сайхан Балжиний 2-ын барилтаа ч мөн барьсан дэрэг үү юм байна. Улсын эчин Ган Хоёгийн сумын зан Наран Баяр 2-ын барилтаа барьсан дэрэг үү юм байна. Булган аймгийн Хутаг өндөрсөн Мариата Булган хан дэвжээний бүх аймгийн гарсан Бачлууны Хашват тавлаа. Элийн зэргийн дэгнэг зүүн 98 дугаар гэрэлтийн бис компани өх аймгийн арсан Баатарч аймгийн эчин мөнгө тулгаар нэг давлаа. Магби группийн бүх аймгийн эчин мөнгө тулгаар өвдөж ширөөдлөө. Сайн Бат эрдэнэ арсан толгойн ургалаа барай давчтай. Амар Цэгийн нэшин түрээд ирсэн араар нь ашиж мортоод мөхийн гүйцээлээ. Улсын нэшин Амар Цэгийн ядавлаа. Саа том бэрэ этсэн бэрсэн зуршин гудацаад өвдөг л үллээ. Сэвсэг 40-ын тэг 65 дугаарын чишиг өрөмөн индустриал компани өх аймгийн гэрсэн Батэр дэн давлаа. Саа төгөр төрж аймгийн хурс орсон Сүхбат 2-ын барилдаан зүүн талаар дөрөв үлэн зөлгөө барилцаа давлаа та. Төгөр төрж зүүн талдан лавхан цугтаа барилд авсан дайын дэвчээний бүх аймгийн эчин төгөр төрж өвд Сэнкер зүдэг улаан шуудаг тавирлдж байна. Хэлийн зэргийн дэг 257 дугаар анги Эрдэнэ Сувраг компани өх улсын эчин хан уугийг давж сумын зан Наран Баяр унлаа. Хурсарсан мэжин сөрөн одон чулуун 2-ын барилдаа айлг үзсэн барилдаа барилдаа өргөж ирсээр юм. Аймгийн хурсарсан Сүхбат аймгийн эчин дөгөр дөрж 2-ын барилдаа барьсаар дурлаа. Аган толгоны чингийн барилдаа бас нэлээд удаа ширч байна дээ. Баруун талаар онцгой айлг үзсэн барьсан дурсан хий бахтай, зочоо бахтай бас нэгтэй барилддаг чин. Эндигэр сүлэн баттарч тэнгийн чинь чинь батар.
айнгаар шууд маргад болж таймгийн өчг сум яваад байна. Айнгаар шууд бүгдэр таймгийн өчг авах гэрэлээ. Айнгаар шууд батар шиг таймгийн өчг бямд өндөө. Айнгаар шууд эрдэнэ таймгийн өчг автуус өгөө. Айнгаар шууд батар шиг таймгийн өчг амар төвшнээрээ. Айнгаар шууд батар шиг таймгийн өчг жим батар. Сайн хурцарсан Мөнгөн Баатарын барилтын элег үсний барилттай барилтын үргэлж үсээр юм. Ховд аймгийн буй эндсэн мэрэдөх аймгийн гарсан Нэмбрвийн бат сайхны барилтын барьсан дүрэг үүл юм. Өмнөг аймгийн Манлай эс мэрэдөх Монгол улсын хурцарсан Гомбай үшийн Дэмүүлийн нэрэмжит. Улс аймгийн алдар султай хүчит 224 бүхийн барилтааны нэгэн дуваа үргэлж үсээр байна. За Монгол үхийн өргөний хүн тэглийн хоймор тус Дэмүүл орсонтай нэгэн үед барилдаж байсан улсын гарсан лувсан жиндийн сосор урам. Монгол улсын гавья тамирчин улсын гарсан улсын сайхны эрдэнэ өчөр нарын бөгчөд уралц ирсэн. За мөн өмнө баймгийн баян овоос Мария Түхинжлөө Түрэлдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын чин дач толмын Баку уралц ирчээ. За 1980-аад оны үед одоо барилдаж байсан өмнө үеийн Баку дундгавын улаан хөө гэдэг одоо судн нэртэй бөгчүүд бас сайн барилдацгааж байсан бөгчүүд. За Монгол үхийн өргөний хүн тэглийн хоймарт өмнөг аймгийн уунгуул иргэд болон Дэмүүл орсонгийн одоо хүүхдүүд ачцэн нараас нь ус үрлц ирсэн байгаа. Дэмүүл орсонгийн охин соёл нь одоо үрлц ирсэн байна. Хурцарсан Мөнгөн Баатарын барилт элег үсний барилттай барилдан үргэлжлүүлсээр юм. За Бүрдэн Говь группийн бүх аймгийн гарсан Балдэрэг юмсын 50-ын барилт элег үсний барилтын дөрөвчтэй хоёр үхийн барилдан талбай голч юм. Булган аймгийн 3-ын булгсан барилт Булган гал авчийн бүх аймгийн чинь сандаг дөрөвчтэй нолтаарс хоёр үхийн барилт элег үсний барилтын дөрөвлээ. Сандаг дөрөвч Булган аймгийн 3-ын булгсан бүх аймгийн харцсаг даваа дөрөвчийн дөрсөн дүү. Адарцсан бүгдийн дэрсэн их чихэн хөө. Хилдийн зэргийн хилчин мен нэмэр спортын орооны бүх улсын нэшн лав зэргийн ган толгод авлаа. За Хишиг Баатар аймгийн чинь бүр баяртай онолтарсан сугдж араар нэшиж мордсон давлаа. Говьлт аймгийн Жондомс Мариато Эрчим хүчний электриком компани бүх аймгийн арсан балганы Хишиг Баатар давж аймгийн чин бүр баяр унлаа. За аймгийн арсан Ганжад энд дэмэнд аймгийн чин ям баяр таанолтаарс хоёр үхийн барилдаан Сэнжигний барьсан дөрөвчтэй. Рэм бухт компани бүх аймгийн чин ям баяр Сэнгэр зүдэг Сэнгэр шуудаг тавирдж ухаа. За Мөнгөн Баатар элег үсний барьсан татаж нэг өхий илдэх гээд мэгт дуудлаа. Ховд аймгийн ярид өх аймгийн арсан мөнхөд давлаа. Дархан уул аймгийн ширин голс мэрид өх аймгийн арсан эрдэн жилу өнөг давлаа. За хинти аймгийн ярид өх сумин зан осхон давагийн эрдэн бат аймгийн урс арсан мөнгөн баатраар нэг давлаа. За сумин зан алтан цооч аймгийн урс арсан мөнгөн баатраар сайн нэг давсан байна.
аймгийн хур зарсан Эрдэнэ нөхөвөн хэм барилдаа нэг энэ даван сумын зан дарам загт таануултаа арсан баруун талаараа зөвлөгөө шууд өгсөн барьсан дөрж барилдахаар боллоо. Аймгийн росон Марангийн Отхан Баатар Сэлэн аймгийн Мандалсмын бүх аймгийн эчин лав өсрөнтэй анулаа арсан хүчсэн барилдаж байна. Тав өсрөнгийн лав өсрөнтэй бүх хэм барилдааны нэг энэ даван анулаа арсан. Хорсорсон Эрдэнэ нөхөө сумын зан дарам загт хоёрын барилдаан бар онтолоор онцлогоо барьцаад авсан. Говьст аймгийн Дарибс Мариат сумын зан Хохоогийн дарам загт явд сайн барилдаж байгаа сумын зан та. За бар онтолдан зайллаа. Анамынгой аймгийн ярсан дархан батын барилдаан барьсан дрэгүү жив дорнод аймгийн ярид ухаан аймгийн чин дэлгэрт бүхэн барилдааны нэг энэ дэвэн олт харсан. За өргөл бол дорслон хэлийн цэргийн дэг 286 дугаар анги лимитед моторс компани булган дэвчэний ухаан аймгийн чин сумья баттай олт харсан. Хоёр бүхэн барилдаан барьсан дрэгүү жив ганж дорслон гарын талч хаж магдгүй барьсан дөрчтэй аймгийн чин юм баяртай гарын нур дуран талаллаа даданжаа дардн гарсан. За буцаага сүйлч хаж магдгүй те Баруун өвдөг араар нашаад өн хэндээсэн буцаага төлөвийн өсгийг өрн сүйл дарагшаа суулгачих ус. Магдгүй мэрсэн дөрсөн заа сүйлсэн давлаа. Төвэмгийн сүмбэрсэн мэрэ дүнжин гар бүхэн дэвчээний хаймгийн гарсан галсан очрын ганж одоо нэг давлаа. Хаймгийн чинь ням баяр өвдөг ширөдлөө. Хаймгийн гарсан мустапен даванд хаймгийн чинь мандахтай нолтаарсан барилдахаар орж гэлээ. Аврын гаймгийн гэрсэн баттар 60 гаймгийн жилуудсан юм бох аймгийн чин чим баттай нолтаарс хоёр хүн барилдаан барьсан дрэгүү юм. За Атхан Баатарсан нэг араар нашиж мордохгүй байх шиг байна аймгийн чин лав өсрөнтэй үжилсэн барилдаж байгаа. Сэлэн гаймгийн Мандалс мэрэд ох аймгийн чин лав өсрөнгийн лав өсрөнтэй. За араар нашиад мордсон доо. Хэлийн цэргийн дэг 286 дугаар анги Limited Motors компани Булган дэвчэний аймгийн гэрчэн сум яваад нэг энэ даванд аймгийн гэрсэн оргил болдтой сая хүч үзэн барилдлаа. Өмнөгийн аймгийн болгон сум мэрэд аймгийн хурц сарсан бэгзи миж цөрн нэг давлаа. Сумын зан одон чулуун өвдөг ширөдлөө. Сайн дунд аймгийн хулд усан мэрэд ух аймгийн хурц сарсан Норвийн дашчим сарсан бүхэн барилдааныг үз сонирхож байна. За дашчим сарсан бол дэмүүл арслантай одоо бас их хоёр тотон нарцаатай явсан ийм бохон дунд аймгийн баяр наадам дэрж барилдах тан энэ дашчим цогон дэрж байрладаг байсан гэж дашчим цогоо бол өөрөө хуучилдаг. Ер нь дэмүүл арслантай бол одоо амьдрын төгсгөлийн жилүүдэд бас их олон жил хоёр тотон найз нөхдийн үрээтэй явсан ийм хүн. Дундуу аймгийн баяр наадамд бол хоёр удаа төрүүлсэн аймгийн хурц сарсан цолтой улсын дээд шүүхэд ажилладаг дундуу аймгийн шүүхэн дээр гараас ажиллаж байсан ийм Ахмад Арслан. Гом Баюшин Дэмүүл Арслан бол отоо 1960 оны үед одоо говь нутгаас нь тодорч гарч ирсэн ингүү сайхан хүчтэй Арслан. Улсын баяр наадмын дэвчээнд одоо олон жил барилдсан. 1969 оны ардын эвсгэлийн 40 жилийн он баяр нь 48 жилийн он баяр наадамд барилдсан 512 бүхөөс төрүүлж Монгол улсын арслан хэмээх хэрхэн мөндөттэй зоныг хүртсэн. 1970 оны улсын баяр наадамд 7 удаа бүжиг шивгийн дөрвшил гарч үлдэж байсан гэдэг одоо олон сайхан багтан мэндэлтүүдийг бас гаргаж байсан. За 1960 оны үед одоо Дэмүүл Арслан улсын баяр наадамд барилдахтаа орж ирэхтэй төв зөнгөлд хүрээлэнгийн баруун уртлын хаалгаар Өмнөгөө аймгийн хан бөхчүүдийг дагуулсан орж ирдэг байсан төв зөнгөлд хүрээлэн уран цоглорсон Наадамчин олон одоо баяр үргэж алгад очдаг байсан гэдэг одоо хүмүүс бол ярьдаг. За аймгийн чинь Сумья Батар аймгийн гэрсэн оргил болдоор нэг давчаа болго ан дэвчээний өх. За давуулаа уйдчихлаа. Нийслэлийн онцгой байдлын аврахан Бид Монгол компани өх аймгийн хурц сарсан Сүхбата бүж дайн дэвчээний өх аймгийн чинь дүгүр дөрж унлаа. За болго ан дэвчээний үх аймгийн гэрчэн сум яваа таймгийн гэрс оргил болдоор нэг давлаа. Аймгийн гэрс тархан боттоо болдоор жоо.
Сан сэлэнг аймгийн сандсан Мария Таван хаан бүхэн дэвчээний үх аймгийн чим баатар болдог тоглоо. Аймгийн гэрсэн баатар болд хинти аймгийн баян мөнгсмийн бүх аймгийн гэрсэн нарам баатар аныг тоглоо. Сан хурц орсон тангад аймгийн чим баасан дэрж ойд имбэрэл дэмэрсэд орчээ. Өвөрхөн аймгийн ерсэн Наран Баатар аймгийн чари Ун Баатар хоёрын бэрэлдэн барьсан дэрэгүү дэмнэ. Сайн аймгийн чинь Билэг Жиргал аймгийн ерсэн Ширдэн хоёрын бэрэлдэн Ари Ун Баатар зүүн талдан давхан зугатаа барьтаа булаадаа Голт аймгийн Цэлс мэйн бүх аймгийн чари Ун Баатар. Хөвсгөл аймгийн их улс мэрэ төвсгөлийн өчтөн бүхэн дэмжээний үх аймгийн ерсэн Дава Ачир давлаа. Аймгийн ерсэн Дава Ачир аймгийн чинь Анх хоёраар давлаа. Аранг аймгийн ерсэн Мөнхөрдөн бүх юм бэрэлдэн нэг энэ доманд аймгийн өчн болоогийн алтан гэрэлтэй онолтой арс хоёр үхэн бэрэлдэ эдиг үсний ерсэн дөрчөө. Өмнө аймгийн манлайс мэри төх Монгол улсын ерсэн гом баяу шин дэмүүлийн нэрэмжит үндэсний бүх юм бэрэлдэн нэг энэ доваар гжилж байна. Тав хаа илдэд суулгачихлаа. Ховд аймгийн буян цэс мэри цэвсэг төчний 32 дугаар анги бүрдэн говгөр өпим бүх аймгийн ерсэн тайван давж аймгийн өчн сандаг дөрж өвдөг ширээ одлоо. Самын гоймгийн манлайс мэрэд Монгол улсын гурсарсан гом баяу шин дэмүүлийн нэрэмжит барилдааны тохиолдуулан Дунд гоймгийн Эрдэнэ далайс мас өөрийнх нь төрсөндөө орго түүний өрөөхөд ачцэн нараас нь нийт монголчууддаан болон алтан үнжлэг дахин ажилдан элгэрэн инх амгалан төрлөөрөө төвшин амгалан юу сонсон 9 цагаан усан сэтгэлчлэн бүтхийн өрөөдийг өргөн дэвшүүлэе гэсэн мэнжилгээ ирсэн байна. За дэмүүл орсонгийн төрсөндөө нь одоо Дунд гоймгийн Эрдэнэ далайс мас цагаан овоо багт ажиллаж амьдардаг өндөр настан орггүй одоо мэнжилгээ өргөсөн байна. Сайн давуу болж гуйдаа дамхин гүйцээлээ. Мустаа барсан бол өөрөө гуйддаг, өөрийнх нь гуйддаг мөхийг яг өөрт нь хийгээ давлаа. Төвэнгийн Эрдэнэ зансан мэрэ дүнжин гарав дэвчээний үх аймгийн чинь идрийн мандах тавч аймгийн ерслэн мустаа панлаа. Заман орхон аймгийн баян өндөр сумын говьл багийн нэгийн нэг тоотод оршин суугаан хадам ам шалавтай болон ээж янжмаа ээж цэгмэд нартаан урд удаанасалж эрүүлэн каз жаргалтай сайн сайхан амьдрахын эрүүлийг өргөн дэвшүүлээ. Охин отхон сүрэн отхон батнараас нь уг мэнжлэгийг өргөсөн байна. Орхон аймгийн баян өндөр сумын говьл багт сууга нэгийн нэг тоотод оршин сууга хадам аав шалавтай болон ээж янжмаа цэгмэд нартан эрүүлэн хаз жаргалтай урт удаанаас олж төрлөөрөө төвшин амгалан байхын эрүүлийг өргөн дэвшүүлээ. Охин утхан сүрэн хүү алтан уднараас нь уг мэнжлэгийг өргөж байна. Аймгийн ерсэн Баарангийн Утхан Баатар аймгийн өчн лав өсөр хоёрын бэрэлдэн барьцадарлаа. Лав өсөрөн ч ус үе ер шижигч услыг нэгт бэрэлдэн тавигтөө нийтийн Монгол шин дусны бэрэлдэн асуулт тодорхойлж ирсэн бөхөө. Арханг аймгийн чулуу утсан мари төхөлөг төвжээний үх аймгийн өчн Чим Бат өвөр аймгийн ерсэн Баттар Чорныг давлаа. За Чим Батын бас бэрэлдэний ур чулуу болсон мөлийн сайжирч байгаа юм бөхөө. Бөхөлөг төвжээн дээр улсын гард аригчаагийн өдрлөгөн дөр бүхний бэлтгэл сургуультай ээж бэрэлдэж байгаа юм бөхөө. Аймгийн ерсэн Брэкен даванд аймгийн өчн ширнэнтэй онолтой арс хоёр хүн бэрэлдэл элег үсний бэрсэн дүрлээд итгэх гэж яваад өөр аргачлан суучих гэж байна аймгийн өчн ширнэн.
аймгийн ерөнхий сан бямцагт энэ даванд аймгийн эчин боён сүрэнтэй онолтой арс хоёр үхэн мэрэлд амьдсаар дурлаа. За улаан цадаг улаан шуудагтай бэрэлдэж байгаа өмнө аймгийн ном гонс мэрэлд аймгийн ерөнхий даваа сэрэнгийн бямцагтөө. Сэхватар аймгийн сэхватар сумын бүх аймгийн эчин боён сүрэнтэй бүх юм бэрэлд таны нэг энэ даванд үжилсэн мэрэлдэж байгаа. Аймгийн ерөнхий сан сүрэнжив энэ даван завхан аймгийн их улс мэрэлд аймгийн эчин дойд төрчтэй онолтой арс хоёр үхэн мэрэлд амьдсаар дурлаа. Обс аймгийн өндрөн гайс мэрэд бүхэн обс нургалын бүх аймгийн орсон тогтох чаргалдаа булаа. За элиг үсний берсэнс дайрчж байна. Голлоо дайрчлаа. Хамаа дайрчж байна. Баян өлгийн аймгийн цэнгэлс мэрэд өлгийн хүчтэн бүхэн дэвч СС Монголиа компани бүх аймгийн орсон брэкэ дабулаа. Аймгийн өшин ширнэн унлаа. За сэрик орсон дотор нэг өхийлдэж дайраад туудлаа. Баян өлгийн аймгийн улаан голсон Мариато Бэсбэг тоброг дэвч энэ аймгийн орсон Бэрд Маратын Сэрик давлаа. Аймгийн орсон эрх хэмжэргэл аймгийн өчн заяа дошиг өөр юм барилт элег үсний бэрсэн дөрсөн барьцад орлаа. Аймгийн орсон бэрэндэн бат мөнгөн доманд сэлэн гэмгийн мандалс мэн бүх аймгийн өчн бат үйхтэн алтаарс элег үсний бэрсэн баруун хоног хутгах гад туудлаа. Аймгийн орсон ятам сэрэн энэ доманд сэлэн гэмгийн мандалс мэрэ тамун хамх энэ бичэн хай та ерөнхийдөө шууд өгцсөн барьсан дүрч барилдах цаг бол болж байгаа бах. Аймгийн гэрсэн сар улсайхан дөв аймгийн баян дэлг гэрсэн юм бох аймгийн өчи мөнгө боттой нолт харсан барьсуулаасалдаа л явна. Сайн хаширт нарсан аймгийн өчи бэлэг жаргал хоёр юм барилдаан зүүн тал орон зоолгоо дэлг үсний шууд өгний барьсан дүрсэндэ. Сайн согтоо барай дуусан баруун толтой машиглаад туудлаа аймгийн өчи дойд дорж аймгийн гэрсэн сүрэнж хоёр юм барилдаа ажиллах боллоо. Тавгүй сүрэн баруун талдаа хутглаа. Баруун талаараа хайлцах барьсыг сонгож барьдаж байгаа юм байна. Отхон Баатар бол төдий дэнжлэг тэнцэрлэхгүй л байна. Баруун талдаа мушиглаа. За мушигж яваад өөрө лараа жоохон чац тутаад өөрө өвдгөлчих байна. Ноос таймгийн халын унс мари тантай шир дэвч энэ аймгийн гэрсэн баарынгийн Отхон Баатар давж аймгийн нэчин тавгүй сүрэн унлаа. Аймгийн гэрсэн бэм зөгтийн барилд элег үсний барьсан дүрсэндээ. Савхан аймгийн их улс мэрэ дайн дэвж энэ бүх аймгийн өчн дойд дорчоо. Аймгийн арсан сүрэн жуваар нэг давлаа. За хурц арсан эрдэнхөө сумын зан дарам загтаа саялцах бүрсийн сонгож өрөлт харуулсан. За энэ ууган даваа арсан гэмбэрэлдэн. Барьсур тавилцаад байна. Харанг аймгийн арсан мөнхөрд нь энэ даванд аймгийн өчн болоогийн алтан гэрэлтэй онолтой арсан хоёр үхэн бэрэлдэн барьсан дүрээгүй юм. Говьт аймгийн Эрдэнэс мари тантай шир дэвжэний бүх аймгийн арсан Абирмэтийн Хосбаяр нэг давчээ. За ганц хожирсан аймгийн чи Хангал Баатар хоёр юм барилд элег үсний барьсан дүрсэндэ. Баянгор аймгийн арсан Батар Шах аймгийн чи Бямдан хоёр юм барилд амьдсаар дурлаа. Өвөрнг аймгийн Тарагс мари Тэргэл Мөн компани бүх аймгийн арсан Бямдан дөө. За Бямцагт морцсон дагуулаад хөмөрсөн дөө Боян Сүрэн. Бямцагт морцсон хин дээрэн дагуулаад хөмөрчлөө. Сөхватар аймгийн Сөхватар улсын мэрэч Явтан дэвжэний аймгийн өчин Боян Сүрэн давж аймгийн орсон Бям зөгт унлаа. Аранг аймгийн орсон Мөнхөрд аймгийн өч алтан гэрэл хоёр юм барилдаан зүүн тал орон зоолгоо барьцаад авсан да. Алтан гэрэл давхар шууд өгний барьсан дүрсэн. Аймгийн орсон сар усайхан аймгийн өч Мөнхөд хоёр юм барилдаан элег үсний барьцтай. За баруун талдаа хутгсан да.
Саралтай абертай арсантай сумын зан дарамза гэдэг өвдөж усаа сайн л өрөлдөж байна да. Хэнтэй аймгийн биндэрс мэрэт хэнтэй аврал дэ бичэний хаймгийн арсан гүр зулын ганц хой сайн нэг давлаа. За харцагдаж мордод мөхийн гүцэлээ. Хобод аймгийн эрдэнэ бүрэнс мэрэт хобод үхэн дэ бичэний хаймгийн эчин заяа тушиг давж аймгийн арсан эрхэм жиргал унлаа. За тойруулаад алсын зүүн нэрсэн дүрсэн өргөсөн булаа. Хөвсгөл аймгийн бүрэндөг төгсөн мэрэт өвсгөлийн өчтөм үхэн дэ бичэний хаймгийн арсан ашир эрдэнэ давж аймгийн эчин бидэг жиргал унлаа. Авч түхэн бэрэлтэний нэгэн даваар гэж сэрва нэгэн даваны өргөжлөлд аймгийн заан одгарч ирсэн. Аймгийн зан төмөн дэмбэрэл энэ даванд аймгийн эчин ганц зөрөгтэй нь олтаарсан. Хоёр үхэн бэрэлтэний барьсан дэрэг үйвэн. Аймгийн зан цэсрэнгийн бэрэлтэн завхан аймгийн эдэр сумын бүх аймгийн эчин ганц зяатай нь олтаарчээ. Аймгийн зан төмөн дэмбэрэл өдөл улс аймгийн алдар султай бөхчүүдийн бэрэлтэн тусгай сайн бэрэлдэж байгаа. За төрөөдгөөс нь одоо тогтоох хэрэг болсон. Харанга аймгийн ашиг атсан бэрэлт алдар спортын орооны бүх аймгийн ирсэн балж нэмийн мөнгө төрдөн аймгийн эчин болоогийн алтан гэрлэр нэг давлаа. Аймгийн ирсэн отхон дэвс энэ даванд аймгийн эчин даштан довтоо нь алтаарс хоёр үхэн бэрэлт элиг үсний бэрсэн төрсөн. Дорнод аймгийн болгон сумын бүх аймгийн зан чин зэрэг давлаа. За энэ дүү гүрцэндээ гоё эргүүллээ те. Сэлэнг аймгийн мандалс Мария тух аймгийн эчин Батхуйг давлаа. Савхан аймгийн дөрвөлжин сумын бүх аймгийн орсон Дэринлэн Батмөнхөр нэг давлаа. Сэлэнг аймгийн мандалс Мария Эрдэнэ болгийн Батхуйг аймгийн эчин давлаа. За сүйсэнд Говьлт аймгийн дэлгэр сумын Мария тух аймгийн зан Эрдэнэ сайхан давж аймгийн эчин мөнгө тогтхонлаа. Аймгийн зан төмөн дэмбэрэл аймгийн эчин ганц зэрэг хоёрын бэрэлдэн барьсан дэрэг үүдэв нууганд барьсан зүүн талд нааж итлээ хөйлтлөө. За зүүн талд толгоо ургаж өрчихгүй дутуудсан. Аймгийн зам ямбуудэрч таймгийн эчин мөнгөрэдэв. Аймгийн
өндөрч амьд анцаг анх хоёртай амьд чиг аз жаргал амьд анцаг энэ бүлэгтэй амьд чиг баяр цав амьд анцаг энэ сайхантай амьд чиг бахчирлал амьд анцаг анх хоёртай амьд чиг болд гэрэл оноос таарсан бай гараараа хчүү аймгийн харцаг энгүлэгтэй аймгийн ачин баяр цогт аймгийн харцаг энх сайхантай аймгийн ачин батчиргал аймгийн харцаг бадамдарчтай аймгийн ачин аз заяа за болгон аймгийн орхонсон морид хэдийн төргийн 130 дугаар анги болгон анд бичээний үх аймгийн зан түмэн дэмбэрэл давж аймгийн ачин ган зэрэг унлаа за бүхэн барилдааны нэг энэ давааны өргөжлөлд аймгийн зан одотоо барилдацгаач байна аймгийн гэрсэн сар уу сайхан аймгийн ачин мөнх бот хоёрын барилдаа одоо зүүн талаараа зологож Шууд өгцөн барьсан дөрвөн барилдахаар боллоо. Дунд Гуймгийн говь өгтөөлсөн мөрөд өх аймгийн араас амгалангийн сар усайхан 2009 онд Дунд Гуймгийн баяр наадамд төрүүлсэн бүхөө. Аймгийн зандархан бат хөх юм барилдааны нэг энэ дөвөн дөрвөн аймгийн бүрдүүлсэн бүх аймгийн чинь гомбодорчин ган зэрэгтэй нь ултаарсан хоёр бүх барьсууласалдаа дэвэн. Хинтэй аймгийн батлар усмын бүх аймгийн зандархан бат цэнгэр зүдг цэнгэр шуудгтай барилдаж байна. За хинтэй аймагтай бол ус батнар усан бол бүх сайтын нутаг. Монгол улсын зан дамжин сөрөнгийн барамсай зан гэж одоо 1961 оны ардын эвсгэлийн 40 жилийн өгөр зургаа давж Монгол улсын заанцлыг өртөж байсан бүх тэрнээс гадна одоо 50-ад оны үе сайн барьдаж байсан аймгийн гэрсэн сандаг бандаг шагдар сөрөн өдргээд одоо ус олон сайн бөхчүүд бий. Аймгийн гэрсэн цагаачийн баяр аймгийн гэрсэн давгийн эрдэнэ бүлэг гээд Хайн даван аймгийн зан Өргөл Баатарын барилдаан барьсан дэрэг үйл байна. Өвөрхан аймгийн баян өндөрсөн мөрөд аймгийн гэрсэн дөрвөтийн ятам сөрөн аймгийн чинь төгс төлгөн хоёр юм барилдаан элэг үсний бэрстэй барилдаан өргөж ирсээр юм. Өмнө аймгийн баян далайс мөрөд ажнаа дэв чинь аймгийн чинь төгс төлгөн цэнгэр зүдг цэнгэр шуудах тавирдж байна. 2014 онд аймгийн чинь зүдг авсан бөхөө. Аймгийн гэрсэн ууган дав аймгийн чинь цогт хоёр юм барилдаан барьцдаглаа. Аймгийн зан даваа сөрөн энэ даваанд говьлт аймгийн дарамсан мөрөд төрчим өчний электриком компани бүх аймгийн чин гал удархын ганд улахтай онолтаар соёр бүхэн барилдаан дөрвөн зүйл гоо барьцаа давлаа. За ууган даваар саяц хөрсөн онгож барьдаж байна. Годин сэраран аймгийн хотон сүмэрэд Монгол улсын зан жимдийн 30 сөрөн ажиллаж байна. Сэлэн аймгийн орхон тулсан мөрөд 5 хам бүхэн дэвчээний бүх аймгийн зан сөхбутын Өргөл Баатар давлаа. Ауганд уварсан аяц хөрсөн сонгож барьдаж байгаа. Тахимтлаа хутглаа тэгээдсэн. За аралтай уучраас бол төдий тэгээд жэрглээ. Гоё ярглээ те. Төвэнгийн батсан бүрсэн мөрөд үнжин гарав төвчөний хаймгийн чин батагийн батвыр давлаа. Саранг аймгийн жолоосон мөрөд аймгийн чин зогт батар аймгийн гэрсэн ууган даваагаар давлан сая зүүн талдаан дэг идэж эргээд авсан. Бас бүхэн барилдаанууд дээр бол тэр болгоныг харагдаад байдгүй л мэн харагдлаа дэг идэж эргээд авсан. Сайн аймгийн зан инк мөнхийн барилдаан гарын талдаа донгор сууны өрсөн сатгаа барайд авсан да аймгийн чин ундралтай барилдаж байгаа. Хэнтэй аймгийн батнар усан мариад хан энтэй аврагдав бичээний бүх аймгийн зан дархан баттав бож аймгийн чин ган зэрэг унлаа. За аймгийн зан энх мөнх аймгийн чин ундрал хоёрын барилдаан барьсууласалсаар л явна. Өвөрхан аймгийн баян өндөрсөн мариад зэвсэгтчний 256 дугаар ангийн бүх аймгийн гэрсэн ятам сөрөн давж аймгийн чинь төгс төлгөн унлаа. За аймгийн зам Бэмбадорчийн барилдаа одоо зүүн талаараа зөвлөгөө шууд өгцөн барьсан дөрвөн барилдахаар боллоо. Болго аймгийн дэшигсэн мариад толго анд бичээний аймгийн чинь Мөнх хэрэглүүлтийн онолт таарсан зүүн талаараа зөвлөглөө.
Өмнө гоймгийн намгын сумын бох аймгийн ярд цагаан тий ахуу бох химбэрэлдэаны нэг энэ дабанд аймгийн нэчин инк баттай анаалтаар соёр бох барьцуулаа салдаа гэв нэ. Өмнө гоймгийн намгын сум ариат болор агарам компани бох аймгийн ярд цагаан тий ахуу цэнгэр зүдг цэнгэр шуудгт тавирлж байна. Аймгийн зан инк ция аймгийн зан цэ сүрэнгийн барилдаан аймгийн нэчин ганц ята үжил зүн барьдаж байгаа барьцдаглаа сая. Өмнө гоймгийн намгын сум ариат бох аймгийн ярд цагаан хоёрын барилдаан барьцсан дэрэг үүж байна. За бим бодорч зүүн талдаа нэг тэгээд идэрэгчих үедээ зүүн талдаа хутгаж тэгээд их мэхийг үсмэлэн даамгаа хийдэг. Хэлийн цэргийн техник 129 дугаар ангийн бүх аймгийн зам бим бодорч юм барилдаа одоо зүүн талаар онцолгож шууд өгцсөн барьсан дүрж барилдах гээд байна. Сабим дэр шууд өгсөн барьсан тойрол ши хаттаа дамхын гүцэлээ. Хэлийн зэргийн техник 129 дугаар ангийн бүх аймгийн зан Бэмбадорч аймгийн чи мөнхрэдиугаар нэг давлаа. Төв аймгийн баян Шиндубанс Мария Торхон аймгийн ангар дэвчээ нэг аймгийн чи мөнхөт дунд аймгийн гарсан сарын усайхнаар нэг давлаа. Аймгийн зам Баатар сүрэн бүх юм барилдаан нэг энд банд аймгийн өчн нэм сайхан тоонолтаар соёр бүх юм барилдаан барьсан дэрэг үүж байна. Дорнод аймгийн халах гол сумын бүх аймгийн өчн нэм сайхны хэвд сүүлийн 4 5 жилийн хугацаанд ч хот аймгийн өчн зөлтэйгөө барилдчихж байгаа. Ийм бүх саралтай ажилттай баруун талдаа бас хэвгүүд ашаатай юм бөхөө. За ундрац баруун хөлд нь гоё алдалж ороод дутуудлаа даагаар албаж авч чадсангүй. Өвс аймгийн дэс Мария та бүхэн өвс нургалын бүх аймгийн ичин ламагийн балдарч нэг давлаа. Аймгийн зан энэ хэмгэлэн гар нэг давлаа аймгийн ичин балдарч. Өмнөг аймгийн өмнөг онс мэрэд өмнөг аймгийн онц хөвөлийн газрын бүх аймгийн ярд цаг сэрэн нурвын анх баяр даваа дөгтөөрлөө. Сайн говьт аймгийн цэл сумын бүх аймгийн ярд цаг энх сайхны барилдаан аймгийн нэмхэн ичин бачаргалтай онолтаарсан. Савхан аймгийн Идрэс мэрэд өхө сонгон хайрхан дүүргийн цагдааг илтсэн бүх аймгийн ярд цаг аймгийн нэмхэн ичин Оюун Батын бачаргал цэнгэр зүдг цэнгэр шуудх тавирлдж байна. Аймгийн ярд цаг Уухан Баярын өмнөг аймгийн 3 дэс мэрэд улсын ичин Төмөр Баатарын хуу аймгийн ичин 70 нэмтэй онолтаарчээ. За 70 нэмийн үед бол 4 5 жилийн өмнө заалтан хүмүүс барилдаанд ирнэ алгасалгүй барилдаж байсан сүүлийн үед бол баг Монгол өхий өргөнд баг тодоглоогүй бах өнөөдрийн барилдаанд барилдаж байна. 70 нэмийн аа улсын чинь Дуламсрынгийн Төмөр Баатар 1909 онд ардын эвсгэлийн 78 жилийн өмнө 20 дугаар зууны мандай бах хорлоогийн баян мөнх баргаар тавдавч Монгол улсын нэгэн цэлийг өртөж байсан бөхөө. Аймгийн зан Хишиг Батын барилдаан барьцдаглаа. Аймгийн зан Хишиг Бат Дорнод аймгийн бүх аймгийн өчн цогцсон бүртээ бүх юм барилдааны нэг энэ дунд онолтаарсан. Аймгийн ярц ганц сож энэ дунд аймгийн өчн болд гэрэлтэй онолтаарсан ирэх юм барилдаан тал байгуулалч юм. Аа нурагшин гудаттаад мөхийн гүцээлээ. Ховд аймгийн алтай сумын бүх аймгийн зан Хишиг Баттай бож аймгийн өчн зогцсон бүрүнлээ. За хутган уулж унлаа даа давуулсан барьсан судга дарагшанд суулгачихж байна. Дорнод аймгийн халах голсон мэрэд бүх аймгийн өчн Шүкрагийн ням сайхан аймгийн зан Баатар сүрэнгээр давлаа. Өмнөг аймгийн Номгонс мэрэд Болор Агарам компани бүх аймгийн ярд цагаан тий ахуу давж төв аймгийн баян Хиндмэн сумын бүх аймгийн өчн инк батунлаа. Аймгийн зам Жиргал сайхны давуу гүчрийн барилдаан зүүн талаар онцолгоо шуудгын барьцсан дөрөвчтэй. Аймгийн өчн Баяр Жиргалтай бүх юм барилдааны нэг энэ дунд үзүүлсэн барьдаж байгаа. Сайн аймгийн зам Баасан дөрчийн Болдбаатар аймгийн өчн Хутгийн Цогтгэрлэр хоёрын барилдаан барьцдаглаа.
аймгийн ярицэг зоригт баатрын даваа аймгийн чин Нямбаатартай анаалтаарсан хоёр үхэн бэрэл дэйлэг үссэн ирсэн дөрөлтэй давуу гочир сайн нэг тахин даадмагт туудлаа. Ховд аймгийн яридаг аймгийн чин баяр жаргалтай үж үзэн бэрэлч ахаа тач ус тахин дчиг байг хөхөд барьсан дүрсэн дэ зүүн таларан зулгаа барьцаад авсан. Аймгийн зон даваа сурын аймгийн чин ган толго хоёр юм бэрэл дэн зүүн таларан зулгаа барьцаад авчээ. Аймгийн ярцэг ууган баяр аймгийн чин 782 юм бэрэлдэ марцдарлаа. Хэнти аймгийн дэлгэр гансан Мариат Мөрөн транс компани ух аймгийн чин адсын энэ банд аймгийн карцэг батан дэрч тоолтарсан. Хоёр ух юм бэрэлдэ марцур төбилцээд байна. Гэлийн зэргийн дэг 253 дугаар ин Мөрөн транс компани ух аймгийн чин даваа сэрэнгийн адсын Сквадр аймгийн баран урдсан юм бөх аймгийн чин аймгийн ярцэг батан дэрч тоолтарсан. За дагуулаа зүүн талдаа машигсан боловч мэгт туудлаа аймгийн замбал Батар. Булган аймгийн Хутаг өндөрс Мария Техчуд Construction компани өх аймгийн чин цогтгэрл аймгийн зам Болдбаатартай үж үзэн бэрэл төч байна. Аймгийн зам Сэсрэн аймгийн чин Ганзая 2-ын бэрэлд амьдсадрлаа. Өмнөх аймгийн Мандлайс Мария Монгол улсын хурцарсан Гомбаюушийн Дэмүүл Аксны нэрэмжит улс аймгийн Алдарсал тавьж түүхийн бэрэлд аны нэгэн дабаар гэж зэсэр байна. Дэмүүл орсон бол хамгийн гото дунд баймгийн баяр наадам дэнжин элтийгүүл дэмүүл хөтрүүлнэ гэж хэлээд одоо улсын өчнө дөрж төвөг айж дунд баймгийн баяр наадамын төрөө бүхөр тодорч байсан төвхтэй. Сайн мо баруун талтай их гой уран гой гарчлаа да. Хөвсгөл аймгийн галтсан Мариат Хөвсгөлийн өчтөн бүхийн дэвчээ үүр түр компани бүх аймгийн чинь пүр бүдөрж тавж аймгийн ард цагаан жаргал сайхан унлаа. Урт тур компани бүх аймгийн чинь буян дүртгэн бүр бүдэрж тавлаа. Аран аймгийн дээр эцсэн мэрэд бүхүлэг төвжээний үх аймгийн чинь болд гэрэл тавлаа. Аймгийн ярс ганц очонлаа. Аймгийн баяр наадамд 3 удаа товдом шүвгэрсэн бүх аймгийн чинь гамбалдын болд гэрэл. Саа жоо төгсмөрсөн дөрөвдөж хадтсан аймгийн зан сэсрэн өөр харин барьцаа алдлаа да. За зүүн талдан зайч хавир адмикийн гүцэлээ. Сүхбаатар аймгийн асхатсан Мариата Жавхлан дэвжээний бөхөө. Аймгийн зан жолон төмрийн инк мөнгө тавлаа. Обс аймгийн дэс Мариат бүхэн обс нургалын бөх аймгийн зан лангайжмийн сэсрэн тавлаа. Аймгийн чин ганз явналаа. Сайн цөөлөн чавсандаа уйдлаа. За гой уйдлаа да. Говьт аймгийн Эрдэнэ Сүмэр тандаа шир дэвчээ нөх аймгийн ярцэг сандай живийн дамдын давлаа. Аймгийн ярцэг Батсул өвдөг шир одлоо. Батсул бол өөрөө бүхэнчлөө төрөлдөө нараа барилддаг сая цөөлийн аваад уйдуулж унлаа. Өвөрэн аймгийн Рентэл Сүмэр дэх Монголын өчтөн бүхэн дэвчээ нөх аймгийн чин Содном Дэргагийн Батсайхан нэг давчээ. Аймгийн ярцгийн гişлэн энэ даван төв аймгийн замбар сумын бүх аймгийн ярцэг отсрынтэй анаалтаарсан хоёр үхэн бэрэлдэ амьдсан дүрэгүү дүбэн. За аймгийн ярцэг Бомбай аймгийн ярцэг анх чаргалтай анаалтаарсан юм байна.
Сайн гарын нургуулсан барьсан зуртуур өндөрчгүй л гээд авлаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын бүх аймгийн ярд цаг зоригт Баатар давж аймгийн өчин Нямбаатар ундаа. Ховд аймгийн болгонс мэрэт хөх аймгийн ярд цаг ангачрын галда бад өгтөрч байна. Сайн дав уу уйдах гэдэг туудсан аймгийн ярд цаг ингэсэн аймгийн өчин Батчарангад хоёрын барилдаа бас мөлийн үзэгчдийн сонирх шуугуулсан сонирхолтой барилдаа болж байна. Сайн аймгийн өчин Баян Мөнхийн барилдаа барьсад орлаа. Аймгийн зам дав өчир аймгийн өчин Баяр Жаргал хоёрын барилдаа давхар шуудгыг барьсан дүрсэн дав өчирч ус барьсан нь хил давуудалтай болж таа. Говьлт аймгийн Цээлс мэрэд хамтай шир төвчөний бүх аймгийн ярцаг ангисан хандав аймгийн өчин Батчаргал онлаа. Сагам Баатарсан жоодөгцмөрсөн дөрүлж хадтсан. За аймгийн ярцаг инхүлгийн барилтаан байна. Энхүлэг аймгийн нэмэх нэчин Баяр Цэг хоёрын барилтаан. Аймгийн ярцагт өөрөн сорон аймгийн нэчин Баян Мөнх хоёрын барилтаан барьсадрлаа. Тод Сэнгэр зүдэг Сэнгэр шуудагтай барилж байгаа нь Говьлт аймгийн Цээлсүм бүх аймгийн нэчин Жансангийн Баян Мөнх. Баян Грангийн Харьяа тух аймгийн харцаг дүүрэн сорнтой үжилсэн барилж байгаа. Ховд аймгийн Эрдэнэ Бранс мэрэд ховд үхэн дэвчээний үх аймгийн ярцаг энхүлэг давж аймгийн нэчин Баяр Цэг тунлаа. Сайн аймгийн ярцаг Сэтэн Сотном аймгийн ярцаг Эрхэн Баяртай үжилсэн барилж байгаа хоёр үхэн барилдаа барьсан дэрэгүүд юм. Саад хоёрын шахалтаа давлаа. Өмнөг аймгийн Горбандас мэрэд Улсын нэчин Төмөр Баатарын хуу аймгийн нэчин Далайн нэм давж аймгийн ярцаг Ууган Баяр өвдөг ширөдлөө. Саад Далайн нэмийн А Улсын нэчин Төмөр Баатар 1999 онд ардын Эвсгэлийн 78 жилийн өгөр Дархан Өвөрөг Баян Мөнхөөр тав давж Монгол Улсын нэчин талыг өртөж байсан бүх хүн байсан. Сайн дахимдлаа давлаа. Өвөрөн аймгийн Богдс мэрэд Их Монголын өвчтөн бүхэн дэвчээний үх аймгийн ярцаг Хэвэл Хүүгийн Энгчлөө давж аймгийн ярцаг Отсрын онлаа. За дүүрэн сарын айлс барьсан сонгож барилж байгаа аймгийн нэчин Баян Мөнхөөс. Зүүн талдан зайл чавирж ядуу туутлаа аймгийн ярцаг дүүрэн сарын. За Баян Мөнхөс төдийлэн жилэн хэнцэр болдохгүй л байна. Баруун талдан хөмөрлөө араар нь шадмарцсан Баян Грангийн Ариято. Их богд дэвчээний үх аймгийн ярцаг дүүрэн сарын давлаа. Аймгийн өчин Баян Мөнх онлаа. Аймгийн ярцаг анх хоёрын барилдаан барьсадрлаа. Аймгийн ярцаг гүн сумьяатай үжилсэн барилдаж байгаа. За нэгэн давааны төгсгөл дээр бол аймгийн ярцагууд л хоорондоо нуурж барилдаж байгаа. За аймгийн Замбалд Баатар аймгийн нэшин зогтгөрл хоёрын барилдаан удааширч аймгийн нэшин зогтгөрлийн талаар аялцах барьцыг сонгож ирэлт харуулжээ. Булган аймгийн Хутаг өндөрс мэрэт Их Ачуут Констракшн компани өх аймгийн нэшин зогтгөрлөө. За цаа талд нь аймгийн Ачин Адсия аймгийн ярцаг Батамдэр хоёрын барилдаа элег усны барьсан дүрсэн. За эхэл бэрдэж байна аймгийн харцаг анх хоёр шуудагдсан барьсан татаж мордоо дутуудлаа. Өвөрөн аймгийн Их Монголын өчтөн бүхэн дэмжээ гүн сумья давхар тоглоо. Өвөрөн аймгийн Их Монголын өчтөн бүхэн дэмжээний аймгийн ярцаг гүн сумья давж аймгийн ярцаг анх хоёр онлаа. Сайн төв аймгийн Баян Сүмэри Дүнжин Гараб бүхэн дэвчээний үх аймгийн ярцаг Дорь Сөрөнгийн Батсөх давлаа. Аймгийн ярцаг Ариун Баатар өвдөг ширөдлөө.
Болго аймгийн хутаг өндөрсөн мэрэт их ачуут констракшн компаний аймгийн хэрц начин зогтгөрл аймгийн зам болд батраар нэг давлаа. Аймгийн ярсаг сайдын сотном аймгийн ярсаг эрхэм баяр хоёрын бэрэлт дэлег үсний барьсан дүрлээ. Өвөрн аймгийн зүүн баян улаан смарэт епот компани бох. Аймгийн ярсаг сайдын сотном дэлегсний зүүн гардал байрлал тавьж үзэн барьдаж байна. Албай Эдвард Жуга 3 холсоо 6 бүхийн барилтаа нар Өмнө Гоймгийн мандал эс мэрэт Монгол улсын урсарсан гом баян шин дэмүүдийн нэрэмж дундсны бүхийн барилтааны нэгэн дубандрлэн. За давуу гочрын талаар айлс өрсөн сонгож барилтаж байгаа өргөд шигшээд өвдгөн дээр гаргаад ирсэн даймгийн зан давуу гочр. Зүүн талдаа мушиглаа голлоо түрээд хөөсөн. За амарцсан. Зүүн талдаа мушиглаа. Мордсон давлаа. Арын гаймгийн батсан гэлсэн мэрэд бүхүлэгтэй бичээний үх аймгийн зан жаргал сайхны давуу гочир давж. Ховод үхийн дэмжээний үх аймгийн чим баяр жаргал өвдөг шир отлоо. Аймгийн арцаг зэдэн сотном аймгийн арцаг эрхэн баяр хоёрын бэрэлдэн барьцад орлаа. Говилт аймгийн бигрс мэрэд үх. Аймгийн арцаг эрхэн баяр улаан зад өглөн шуудаг тавирлаж байна. Сөвхөө Атар аймгийн баруун урдс мэрэд үх аймгийн арцаг батам дорчо. Гэнтэй аймгийн мөрөн смэрэд хилийн зэргийн дэг 283 дугаар анги мөрөн транс компани үх. Аймгийн чин адсий хоёрын барилд амарцад орлаа. Алсын чин жафа хоёр бүхийг одоо шууд өгдөөлж барилдуулах гэж байна. Харин аймгийн ашиас мэрэд бүхэн жуудаа барилдааны олон улсын хэмжээний мастер 1977 онд буюу одоогоос 40 жилийн өмнө Монгол улсын начин цолыг үртэж байсан бох улсын чин жалаа. Самардсан доо. Давлаа. Хэнтэй аймгийн дэлгэр хансан мэрэд хилийн зэргийн дэг 283 дугаарын мөрөн транс компани бох. Аймгийн чин даваа сарынгийн адсия давж. Аймгийн арцаг батам дарж өвдөг шир отлоо. Өвөрн аймгийн зүүн баян улаан смэрэд епот компани бох. Аймгийн арцаг сайдын сотном. Аймгийн арцаг эрхэн баяраар нэг давлаа.
А бүхэн бэрэлдэн өөр энэ доманд улсын зам бүр сайхан аймгийн чинь сум явагдтаа нь алтаарсан бэрэлд гарч ирлээ. Эдийн засгийн дэг 286 дугаар анги Limited Motors компани болон Андивчийн аймгийн чинь сум явагд. Улсын зам баасан дөрчи өдөр дондор бүхэн бэлтгэл сургалт хийж өрдөж байгаа бөхөө. Аа нууцын ярцаг бат сиягийн бэрэлдэн аймгийн нэшин дойд дөрөжтэй бүхэн бэрэлдэн өрийн дэмэнд нолтаарсан байна улсын ярцаг бат сия. Аа улсын зам бүр сайхан аймгийн нэшин сумья бат өрийн бэрэлдэн зинжигний бэрсэн дөрсөн бэрсэн дөрсөн. Улсын ярцаг улан баяр бүхэн бэрэлдэн өрийн дэмэнд аймгийн нэшин баатар болдтой нолтаарсан хоёр бүхэн бэрэлдэн бэрсэн дрэгүүд юм байна. Саатар саатал тахимдаа дарагшин суулгах шиг байна. Овсэнгийн улс мэрэс хуатар аймгийн онцгой байдлын газар Химон Construction компани бүх улсын гэрсэн намсрэж буй Батсүрэн сумын зан алтан цоожор хоёр давлаа. За сумын зан алтан цоожсыг сар шинийн баяр цэрүүлсэн сумын зултай 480 бүхэн бэрэлдэнд төрүүлсэн сумын зан. Өнөөдрийн бэрэлдэн нэг энд баг турцарсан Мөнгөн Баатарыг төшрөөд улсан. Өмнөгөө аймгийн Мандалс мэрэт Монгол улсын хурцарсан Гомбаюшийн Дэмүүд агсны нэрэмжит Улс аймгийн гэлдрэлтэй хүчтэй хэм бэрэлдэхүүн 2-ын даваар гэж хэлсээр байна. Улсын ярцаг цацав шир бүх хэм бэрэлдэхүүн 2-ын даваанд аймгийн нэчин Батбуйгтэй онолтой арчээ. Сэлэнг аймгийн Мандалсмын бүх аймгийн нэчин Батбуйг яг дотор нэг ингэж нэг хавирад бас улсын ярцаг цацав ширийг нэг бүхий өргөнд өвдөж шир одуулж байсан бүх аймгийн нэчин Батбуйг. Улсын ярцаг бат улсын бүх хэм бэрэлдэхүүн 2-ын даваанд аймгийн нэчин мөнх баттай онолтой арсан барьцуулсан даад байна. Улсын ярцаг бат төрш харан аймгийн жилийн улсын бүх аймгийн нэчин цогт баатартай үжил зам барьдаж байгаа. Болго аймгийн сайхан сумарит Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавья Тамирчин улсын ярцаг найдангийн төвшин баяр Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын бүх аймгийн нэчин Буян Сөрөнтэй онолтой арсан сайн хонгон зугаа дутуудлаа. Улсын ярцаг төвшин баяр зүүн талаараа дөрвөн долгой барьцаа давлаа. Улсын ярцаг төвшин баяр аймгийн чин Буян Сөрөн хоёрын барилдаа элег үсний барьсан дүрлээ. За улсын зам Батман Гаран аймгийн чулуу утсны бүх аймгийн чин Чин Баттай хоёрын даванд нолтаарсан. Чимбат нэг энэ доманд өвөрөн аймгийн гэрсэн Баттар чигэр төшрөөд уулсан. За Сэнжигний бисэн сайн аж доктора дутуудлаа улсын ярцаг төвшин баяр. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын бүх аймгийн чин Буян Сөрөнгийн хөдөлт зүүн гартлаараа элег үсний барьцыг нэлээд батгаад авлаа. Савхан аймгийн их улсын мэрэдэлдэр спорт ёроо Джим интернэшнл группийн бэх улсын гард гончиг домдовч аймгийн чинь ман дахав төшрөөдлөө. За толгойн ургасан мөрсөн зургшин годотоо дөвдөглөөлч байна. UFC группийн бэх Монгол улсын өсгөл төрний чинь инкбато аймгийн чинь Батбаяраар нэг давлаа. Улсын ярцаг Уланбаяр аймгийн чин Баатар болд хоёрын барилдаан барьсан дүрэгүүд юм. Сэлэнг аймгийн Сандс мэрэ таван хам бүхэн дэвчийн үх аймгийн чин Баатар болд өвдөс улс аймгийн алдар салтай бүхчүүдийн барилдаан сайн барилдаад байгаа аймгийн чин. Улсын зам Батмаг аймгийн чин Чинбат хоёрын барилдаан барьсан дүрэгүүд юм. Улсын ярцаг Баасан хөө бүхэн барилдаан хоёрын даван Дундуг аймгийн Дэрэн сумын бүх аймгийн чин Санжаагийн Даштан довтой нолтаарсан. Хоёр үхэн барилдаан барьсан дүрэгүүд юм. За зүүн талд нонгоцсон доо. Хэлийн цэргийн техник зүүн өгдөгөр нүү баригрэс компани их улсын зам буруу сайхан давж аймгийн чин сумья батунлаа. Булган аймгийн сайхан сумрэт Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын Гавья Тамирчин Жинко клубийн бүх улсын ярцаг төвшин баяр аймгийн чин Буян Сөрөнгөөр даваа докторлоо. Улсын ярцаг цацав шир бүх юм барилдаан 2-ын даваанд аймгийн чин Батбуйгтай үжил зам барилдаж байгаа улсын зам Батмөнх аймгийн чин Чинбат 2-ын барилдаан барьсан төрх гэж хэн нэг шамдахгүй л байна. За сүйллээ. Улсын ярцаг Батар шиг тавж аймгийн чин Цогт Баатар унлаа.
Ховд аймгийн зэрэг гисэн мэрэг цэвсэгтчний 300 давид дугаарын Монтетгийн страхшин компани холсын ярицаг бат холсын давж. Төвэмгийн баян дэлгэр сумын бүх аймгийн чинь мөнгө тунлаа. Улсын ярицаг батсын аймгийн чинь дойд дор жирийн бэрэлдэ амьсгалаасалдаа л юм. А янд тусан бооночын суу илч бас ажиллаг дулсан аймгийн эрчин хутгийн зөгт гэрэлтэ онолт арсан. Улсын эчин амар цэяб хим бэрэлдэн 2-ын даванд өрөнг аймгийн нэрийн тэлсмийн бох аймгийн эрчин сотном дэргийн бат сайхан 2-ын бэрэлдэн барьсан дэрэг үүлэмэн. Улсын ярс цацавшир аймгийн эрчин бат хуйг 2-ын бэрэлдэн бол барьцж байгаа юм. Заардмын усан Монгол үхий өргөн таарсан бэрэлдэн дээр таарч бэрэлдэ бат хуйг нэг удаа улсын ярс цацавшрыг өвдөжрөөд улсан. Аа жоод өгцмэрсэн урдуур хөндлөн татж гарч ирээд түрүүд арчиж байна. Дорно баймгийн эрдэнэ сүмэрэ тутагт өчтөн бүхэн дээр бичээний холс ярас цацавшир давж аймгийн эчин Батхуйг өвдөж ирэвдлээ. Сүлдвэн дэбрэ спорт ёроо Кореовтиг Монголи компани холс ярас дөрөгийн ба санху аймгийн эчин даштанд боёрын бэрэлдэ барьсан дэрэг үүл юм. Олсын эчин ган толгын даванд аймгийн эчин ган толготой онолтой арсан 2 ган толго. Говьлтай аймгийн 2 ган толго хоорондоо онолтой арсан барьдаж байна. Улс аймгийн 2 начин. Улсын ярцаг маасан хуу аймгийн начин дэштэн дэ 2-ын бэрэлдэн барьсуулаасал цаар дэбун цаа талд нь улсын начин гандолог аймгийн начин гандолог 2-ын бэрэлдэн. Улсын Замбатмаг аймгийн эрчим Жимбат 2-ын бэрэлдэн барьсан дөрөв гэж энэ юмдахгүй л багшгүй байна. Улсын эрчим Батсүрбэг хэм бэрэлдэн 2-ын даванд аймгийн эрчим 78-тай онолт харсан. Өмнө нь аймгийн 3-ын дэс мэрэд улсын эрчим Төмөр Баатарын хуу аймгийн эрчим 78. Улс аймгийн дэс мөрөө сүлдмийн дэвэр спорт ёроо Кореовтиг Монголи компани бүх улсын ярицаг дөрөгийн баасан хуу давж аймгийн чин даштан дуунлаа. Улсын чин ууйг бүх юм бэрэлдэаны 2-ын даванд аймгийн ярицаг амар амгалантай онолт харсан 2-ын юм бэрэлдэан барьсан дэрэг үүл юм. Аа нөлсөн чин Батсүр аймгийн чин 78 2-ын бэрэлдэн барьсан дүрэг үүж байна. Улсын Замбатмаг аймгийн чин Чинбат 2-ын бэрэлдэн отоо харин барьсан дүрж бэрэлдэх гэж байх шиг байна. Сайн отов ирнэ чим байсан Сэнжигний ерсэн баруун талд Монгол чуугууд утуудсан. За хамаа дарагшаа суулгачихлаа. Төвэмгийн баян гайсан мэрэ дүнжин гар бүхэн дэвчээний холсын зам Батсүргийн Батам Монгол тавч. Аймгийн чин Чинбатунлаа. За улсын чин отов ир. Хөвсгөл аймгийн хэрэг туурт тур компани бүх. Аймгийн чин ган зэрэг тавч үзэн барьдаж байгаа. Улсын чин даш аймгийн чин гүн аймгийн ярас гүн сумын 2-ын бэрэлдэ элег үсний барьсан дөрчээ. Дондуу аймгийн эрдэнэ долоосын мэрэд алдар спортын ороо Мон уран компани холсын эчин дашин даванд аймгийн ярцаг гүн сумья тавж үзэн барьдаж байна. Төв аймгийн баян дэлгэр сумэрэ дүнжин гар бүхэн дэвчээний өх Монгол улсын эчин Жулуун Баатарын батчил ондоо бож аймгийн эчин батчирга лобд өгшрөөдлөө. За сайхан бас аралтай абиртай начин да улсын эчин батчилуун.
Olsun için de şayım ki yarısı kunzum ya yürüyün berildi acıda odalda. Selin gemgin sayıqınsı meri daldara sportu yara tavun kan bakıyın de bütçeyini olsun için de ligir sayıqında bu şayım ki yarısı. Altın uyu kubduk şuna odalda. Sağar in gatorun orogda bir adabda olsun için de şayım ki yarısı kunzum ya. Olsun için kan koyu kayım ki yarısı kamar ama kadın koyu imberilden beri sulasıl da de bunu. Kımını koyayım ki sebir esmeyin bu kayım ki yarısı kamar ama kadın sınkır tutuk sınkır şoğuduk ta. Ucuzun berildi çöğen. Olsun için kamar sayın bu kayım berilden öyle indi bana dayım ki yarısı bayım mınkıtığın altı arası öyle kayım berilden beri sındırıya kuyuca bana. Olsun için de şıkarı inğatı oran oranla beri de bizim eritsi tabirilden gürgünce seri bunu. Obsem ki yarı kısım eri tokin obsun oru kaldayım bak olsun için suku atırayım batı sura hem gün için dalda en yemar oyru tavca. Olsun için kukçırın gırı bakayım berelden oyru indoman da hem ki yarıtsak da bu kadar uçta ucuzun beri de çıvazı untaların darı uzun zılığa beretse da bula. Olsun için şimdi bayır gelin sergindek oyru son da ün garotu varın mırın trans kampanya yok hem gün için atısı yatı on altı arısın. Oyru uyuyum berelden tadır kaya beresin direk uca bana. Olsun için otobayır oyru indoman da. Kıbskıda emgin kaltısı meret ortu tur kampanya bu. Emgin için buru budur çıtığa verildi çuva. Sağolsun için jagın adırcıyın kanzırıg emgin için bol tıgırı da yürüyen verildi an. Kıbskıda emgin kaltısı meret elin zirgindik ayrı son tabi ngorup tuvarın şecirgi oğul kampanya bu. Olsun için kukçırın gırı. Emgin yaratsağı da bu kudur çoğrını gıda bula. Sabah uçtukta bir çeneye kolsun için yakın adar için kanzarık hem gün için bol tıkırtları ayırı da bula. Olsun için otobayır ayım gün için buru udarıcı ayırı emberilden verilsin direk uca bun saat altın olsun için ındırı bayı mınk. Ayım gün için yem sayıqın tebara unta daran zolu uç. Şoğuduk tısın verilsin direk verildi karabalısa. Za bayı mınkın açıma şoğuduk ne verilsin. Haybir çıkıcı usum atık olayım. Za yem sayıqın bol uyrun el tısa gadırın bara unta şeğe uç. Bari dedik. Bara unta altan hotıqın dağ kuracın da hokmek uutik usum ilen damga aydık. Olsun için jeni bayır ayım gün için atısı ayırı emberilden deri uzun zolu verilsin adabıza. Sabar ondan davu songdo tatsın davu odon gotnongdo çıktı. Selingemgi mandal smeri dalda sport yoro ona yin grupi em bekol sen için bayı mın kitabı jaym gene için nem sayqın gutuk çıratla. Sazı ondan zayl çaybir etmek in gutsele. Dondu emgin eritin dalda smeri dalda sport yoro mon urun kampanya kol sen için daştavuç. Emgi yaratsağa kun zum yaptık çıratla. Аймгийн гурс арсан эрдэнэ хүү энэ даванда аймгийн ярацсаг сэвэн сутнамтай байна. Энэ кичд онтой нь алтан арсан хоёр үхэн мэрэлдэ амьдсан дэрэг уявна. За улсын чинь ган уяг давж аймгийн ярацсаг амар амгалан өвдөг ширээдлээ. Mavulta emgin çeyiz simariyet hilçim indi bir sport yara onu yapık olsun için davuk zırıngin gandolu gaimgin için gandolu gana uyru davula.
Olsun için ama Rusya'ya gelin berilten otoğa bara ontalar ınzılığın şu otuk tısın berisindir çöreldi karı olsa aymgin için batı sayıqın tayo şu zın berildi çıva. Olsun yarıtsağı batı siya gelin berilten amasın ilgen otoğa aşar çöğen aymgin için doyu dörüçü tövülü indoban tuşu zın berildi çıva. Antlik bu sene berisindir sığın. Аймгийн өчн бат сайхан баруун талд хутгсан да баруун талд утгаад тэгсэн. За хутгаж төрөө хэд шим аралтай хүний чивэл болтоо. Харан аймгийн жил утсан мэрэ төхөлөгтэй бичвэний их холсын өчн баатрын амар зяада бо аймгийн өчн бат сайхан онлаа. За улс ярцэг бат сайхан аймгийн өчн дой дөрж өрийн барилт элег үсний барилт та барилтаа өргөж ирсээр юм. Zon dolda ayırıldı adı tutla. Aymgi yarı çıgın gişilun. Hutuqsın ara arın aşağıdım arıtsın ara qoğuz çatsar ulu ili ürkü dök tutu en. Aymgi yarı çıgın gişilun. Aymgi yarı çıgın gişilun. Oyur emberildi an barisi dırla. Сүйлэд хүнтер сүйлэд мөхин гүцэлээ. Овс аймгийн өндөр ангайсан мэрэд ух аймгийн урцарсан ган нямда була. Аймгийн арцаг алтан гэрэл өвдөг шир одлоо эрдэнэ хүү давулаа гуйдлаа давулаа. Гэлийн зэргийн тэгнэг 198 дугаарын гэрин гүрэн компани бүх аймгийн урцарсан эрдэнэ хүү. Хоёр давулаа. Аймгийн арцаг ингэчлүүнаар хоёр давулаа. За зүүн талд нонгонд суугаад туудсан да улсын чинь шинэ үйр аймгийн чинь адси хоёр юм барилтаан. За жоодөгдсөн мэрсэн тойр уушхад та давхар тахимдаад мөхийн гүйцээч байна. Өвсгөл аймгийн галдсан мэрэд өвсгөлийн өчтөн мөхийн төвчөө уурт турган бааны бөх аймгийн өчн ган зэрэг улсын өчн аймгийн өчн бүр бүдэрж улсын өчн од баяраар хоёр давлаа. Сайн өдрөс тэмүүлэрсэн гэм барилдаанд ус өмнөгөө нутгийн ард эргээд ус од баяр начин гамаас дээгүүр үрд толоолог гэж удаад харж байсан бол ойлгомжтой хэрэг. Хоёрын даваа дахин өглөө. Олсын чим батчрынгал бүх юм барилдаан хоёр энэ дэвэн аймгийн ярацсаг сэтэн сод номтой нолтаарс хоёр бүх юм барилдаан барицсан дүрэгүү жомно. Олс ярацсаг бат сий аймгийн чин дой дөрж хоёрын барилдаан нэлээ удаа ширч байна. Одоо шуудагдсан барицсан дүрж барилдах юм болоод элег үсний барицсан барилдаа өргөжлөхөр боллоо. Сайн бар хөлийн авсанда хурсарсан зүгт аймгийн ярцаг давуу гэдэрч бар хөлийн бат туудлаа. Аймгийн хурсарсан зүгт аймгийн ярцаг давуу гэдэрч хоёрын барилдаан барьсан дэрэг үйл юмно. За Бүрэн Баатар начин бүхэн барилдаан хоёрын даванд аймгийн начин бал дөрөштэй өчүүлсэн барилдаж байгаа элег үсний барьсан дөрлөө. Олсын начин Батчаргал аймгийн ярцаг сэтэн сод нөмөр юм барилдаан элег үсэн жигний барьцтай тогтоохон өргөж ирсээр юмно. Олси ярцаг батсын аймгийн өчн дой дөрж хоёрын барилдаа элег үсний барилдаа барилдаан өргөж ирсээр юм. Тод сэнгэр зүтг сэнгэр шуудгтай барилдаж байгаа. Завхан аймгийн их уусан юм бөх аймгийн өчн дой дөрж. Аан улсын өчн шинэ баяр аймгийн өчн адси хоёрын барилдаан зүүн талаар онцлого барилдаа давчээ. Аймгийн Росон Батэрд аймгийн ярцаг дүүрэн сарын 2-ын барилдаан зүүн талаар дөрөв үндэлгээ барилцаа давлаа.
За яллаа. Аймгийн Арсан Баатар Чиндаванд аймгийн ярицга инк бүлэгтэй онолтой арс хоёр үхэн барилдаан зүүн талаар онцлогоо барилцаад авлаа. За гараа чичгэж ус магадгүй барьсан дүрсэндэ Баатарч. Гараачлаа. За барьцсан муутай гараачаад өөрөө барьцаа алдаж. Тохолтлоо. Ховд аймгийн Эрдэнэ нүрэн сүмэрэ ховд үхэн дэвчэний үх аймгийн ярцаг энэ хүлэг Аранхан аймгийн Арсан Баатарчаар хоёр давлаа. Улсын өсгөдөр нүчин Бүрэн Баатар аймгийн нүчин Балдарж хоёрын барилтаан зүүн талаар онцлогоо барилцаа давлаа. За аймгийн нүчин Ламаагийн Балдарж өдөлс Вертайл аймгийн нүчин А Бүрэн Баатар нүчин бол олон жил үндэсний бүхэн барилдаанаар барилдсан. Дээр нь бас бүхэн жил барилдаанаар барилдсан. Тэв дэлхийн олимпийн наадам зодголж явсан юм бөхөө. Олси ярцаг батсын аймгийн нүчин дойд дөрж хоёрын барилдаа отоо харин баруун талаар нь содохгүй шүү дөвний барьсан дүрлээ. Удах гадаа туудсан. Хорцорсон сөхө батрын даванд аймгийн ярцаг давуу гөдөрчтэй үжил зам барилдаж хоёр бүхэн барилдаан бас нэлээд бүжигэн сан барилдаан болж өгшөг байна. А давуу гөдөрчийн хөвдөлд одоо 2006-7-8 онуудын үеэс Монгол Үхий өргөнд дулдаг улс аймгийн алдарцалтай бүгчүүдийн барилдаанд бас сайн барилддаг байсан зүгээр харамсалтай нь одоо бэртэл гэмтэл аваад хэсэг хугацаанд бас өхөөс өнд ирсэн. Хэнти аймгийн Дэлгэр Ханс Мариатар хэлийн зэргийн дэг 253 дугаарын Мөрөн Транс компани өх аймгийн нэчин адс ядаа бүж улсын нэчин шинэ баяр онлаа. Улс аймгийн дэс Мария Төхин Улс нургалын бүх аймгийн нэчин Балдарч улсын өсгөдөр нэчин Бүрэн Баатараар хоёр давлаа. Саар гүж баруун талд Амирлиан улсын нэчин Амар Сайхан улсын нэчин Амар Сайхан аймгийн ярцаг Баян Мөнхөө сая хайлцах барьсан сонгоод барьцаад орлаа. Улс ярцаг Батсын аймгийн нэчин Дойд дөрж хоёрын барилдаан зүүн талаар онцлогоо шууд өгнө барьсан дүржтэй. Аймгийн гур зорсон дангад аймгийн ярцаг анх чарангад хоёрын барилтаа баруун талаар онцлогоо шүү дөгний барьсан дүрсэндээ ховд аймгийн буян цэсмэр дөх аймгийн гурсан бат сайхан хоёр давлаа. Аймгийн гурсан бат сайхан аймгийн ярцаг зоригт баатраар хоёр давлаа. Өмнө нь аймгийн мандал цэсмэр дөх Монгол улсын гур зорсон гом баюушийн дэмүүл агсны нэрэмжит улс аймгийн галдар султай очит бүхэн барилдааны хоёрын давар гэж үсээр байна. За өрг сайхан авирсан да мордлоо. Ховд аймгийн Жандмын Смэри төх улсын ярцаг Батсын ядавч аймгийн өчн дойд дөрж өвдөг ширөөдлөө. Саарыг гэж баруун талдаа Мошкад мөхийн гүцээлээ. Булган аймгийн Сайхан Смэри, Тулган аймгийн Сэлэнг Смэри ат Нүүмэнд компани Булган дэвчэний улсын нэчин Амар Сайхан давж аймгийн ярцаг Баян Мөнхөө өвдөг ширөөдлөө.
аймгийн урс арсан дангад аймгийн ярас гангчрын гол өрийн барилтаан зүүн талаараан золгож өөдөгний барилтсан дүрлээ. Аймгийн урсан зэрикэн дованд аймгийн ярас ганх хоёр тоо нолт арсан барилтсан салдаа дэвэн. Аймгийн урсан тайбан сүхбаатар аймгийн асгадсан мэрэдөх аймгийн зан инк мөнгөтэй нолт арсан. За баруун талдаан дав уллаа гуйдлаа. Сайн хаал гуйдлаа да өөр хариу мушгүй болоод орно орчлоо. Говьлт аймгийн Цээс Маритан Ташир төвчөний бүх аймгийн урсарсан дамбын тангад аймгийн ярцга анхчрагдлаар хоёр давлаа. За бас олон жил баридж хож байгаа унаа анхолтой тун их барилдааны мэдрэм сайтай бүх аймгийн ярсан дангад. Сэлэнг аймгийн Сандс Мари таван хам бүхний төвчөний бүх аймгийн Чин Баатар болд улс ярцга улан баяраар хоёр давлаа. Аймгийн урсан Батар хэдэн бүх юм барилдаан өрийн дованд аймгийн ярцаг дүүрэн сарантай үжилсэн барилдаж байгаа аймгийн урс орсон ариун бүлэг аймгийн ярцаг батсаг хоёр юм барилдаа эдийн үлсний барилсан дүрлээ. Аймгийн урс ашиг бата суугдсан барилсан зөргөлөө аймгийн ярцаг ати ахуутай өрийн дованд нолтой арсан ати ахуу баруун талдаан тэгээдлээ. За бүр алсан шүү дэвний барилсан дүрлээтэй. Булган аймгийн хутаг өндөрсөн мэрэт булган төвчөний бүх аймгийн урсан хаши баттай бож аймгийн ярдсага ати ахуу төшрөдлөө. Аймгийн урсан дархан бат бүх юм барилдаан өрийн даван дорног аймгийн аяр гисэн мэрэт хилийн зэргийн техник зүүн 29 дугаар ангийн бүх аймгийн зан Бэмбудрч тоонолт арсан төмөр төргөө компани аймгийн зан Бэмбудрч өрийн барилдаан барьсан дүрээгүй юм. Аймгийн урсан Батар эдэн аймгийн ярцаг дүүрэн сарын хоёрын барилдаан зүүн талаараан зулгаа шүүдэгний барьсан дүрчээ. Саа талд нь хурц сарсан сүхбат аймгийн ярцаг давуу гэдэрч хоёрын барилдаан дан шүүдэгний барьсан барилдаан үргэлжлэх гэж байх шиг байна. Аймгийн урс орсон сүхбат аймгийн ярцаг давуу гэдэрч хоёрын барилдаан баруун талаараан зулгаа дан шүүдэгний барьсан дүрчээ. За Булган аймгийн урсан Батар эдэн аймгийн ярцаг дүүрэн сарын хоёрын барилдаан талбай голч юм. Булган аймгийн гурван бологс мэрэд зэвсэг 40 тэг 65 дугаарын Хишиг Арвин Индустриал компани Булган гад бичээний үх аймгийн урсан Батар эдний хувьд улсын баяр наадам нэг удаа дөрөвд авсан аралтай бертэй арслан. За зүүн талдан сугатаа барайд авсан зайлж мэш гэж магтгүй барьсан дүрсэндэ. Төв аймгийн баян сүмэрэд Хостойл компани бүх аймгийн ярцаг батсах тоглоо. Заан зүүн талд нь сүрхий онгоцсон 7 онгоцлоо. Говьлт аймгийн Жүндмэнс мөрөд эрчим хүчний электрик компани Хилчим Индвер спорт ёроны бүх аймгийн ярсан Балганы Хишиг Баатар 2 тоглоо. Аймгийн гурс орсон Мэжин Сүрэнгийн барилдаан барьсаар дурлаа. Аймгийн зан инк мөнхө зүүн талдаа нэг зайлээ тавирч хүйтэй зүүн талаараа зулга барилдаад авсан аймгийн ярсан тайвнтай үжил зам барилдаж байгаа. Хоёр үхэн барилдаан барьсадарлаа. Зэвсэг 32 дугаарыг бүрдэн говгөрөө пэм бөх аймгийн ярсан балидрэж амцын тайван. Сүхбаатар аймгийн асхалсан юм бөх аймгийн зан инк мөнхтэй үхэн барилдааны өрийн даванд нь ултаарсан. Хурцарсан мэжийн сүрэн давхар шүүдэгний барьсан дүрсэн барьсны хөдөл ихэнх бодолттай болсон голлоо төрөд хөөсөн давлаа. Өмнөгөө аймгийн болгонс мөрөд ажинаа дэвчээний бүх аймгийн хурцарсан мэжийн сүрэн давж аймгийн ярдсаг дамдын өвдөг ширөдлөө. Аймгийн ярдсаг давуу гэдэр чин талаар айлс хурсыг сонгож бэрдэж бас сүхбат чөт өөр аралтай бөхтөө.
аймгийн орсон сэрийг ингэж бод нэг өхийлдчих үү те. Зүүн талдаа ажилтлаа. Өмнөх аймгийн онцгой байдлын юм газрын бүх аймгийн орсон анх баяртай өчүүлэн барьдаг аймгийн орсон сэрийг. Өхийн бэрэлдэн хоёр энэ дванда аймгийн орсон Сэрик аймгийн орсон анх баяртай өчүүлэн барьдаг хоёр өх барьцдаглаа. Аймгийн орсон Ганзарг аймгийн зан давуу гочр хоёрын бэрэлдэн барьсан дэрэгүү л байна. Аймгийн орсон Баарангийн Утган Баатрын барилдаан барьсан дэрэгүү л байна. Өмнөх аймгийн Мандлайс Марит Монгол улсын хурцарсан Гомбаюшийн Дэмүүл Аксны нэрэмжит улс аймгийн алдар золтой өч түүхийн барилдааны хоёрын даваар гэлжилсээр байна. Та Болгоны Батар Эрдэнэ Арслан Баянгор аймгийн бүх аймгийн орсон Дүүрэн Саран хоёр зүүн талаараа цолгоо давхар шүүдгний барьсан дүрлээ. Аймгийн орсон Ганзарг аймгийн зан давуу гочр хоёрын барилдаан барьсан дэрэгүү л байна. Аймгийн орсон Бат Төвшингийн барилдаан элэг үсний барилцтай барилдаан үргэлжилсээр байна. Аймгийн орсон Ганжад бүхийн барилдааны хоёрын даванд аймгийн зан Оргил Баатартай үжилсэн барилдаж байна. За энэ аймгийн орсон Брэк аймгийн орсон Аширдны хоёрын барилдаан элэг үсний барилцсан дүрсэндээ. Ховлт аймгийн Эрдэнэс мөрөд хамт ажирдэ бичээний аймгийн орсон Хосбүрийн барилдаан Өвөрхан аймгийн орсон Наранбаатартай нолтаарсан хоёр улаан адилхан зөнгөр зүдэг зөнгөр шүүдэгтэй барилдаж байна. Тахимтлаа Хосбүрийн орсон Дэлгэсний зүүн гартал барилдалтай барилдаж байна. Болго аймгийн гурван бологсон мөрөд зэвсэг 40-ний тэг 65 дугаарын Кишиг Арвин Индустриал компани аймгийн орсон Бат Эрдэнэ хоёр давч аймгийн орсон Дүүрэн Саран гарсан хоёр давлаа. Олсын өсгөл өрнөч яндан самбуугийн өдөртөгөндөр болго анга дэвчэн дэр бэлтгэл сургуультай ээж бэрэлдэдэг бөхөө. За аймгийн орсон Байрангийн Утган Баатар аймгийн зан Хишиг Бат хоёрын барилдаан Сэнжигний барилдсан дөрчээ. Хишиг Бат өнгөрсөн жил Овод аймгийн Баяр Наадамд үзүүрлэж аймгийн зан цолыг үрчсэн бөхөө. Баян Өлгийн аймгийн Улаан Голсон барилд фэйсбүүк дээр бүгд дэвчэн үх аймгийн орсон Сэрик аймгийн ардсаг анх хоёраар хоёр давлаа. Шүүхэн шийдвэргүйс гэрэнхий газрын 439-р ангийн бүх аймгийн орсон Сэрик ер нь улсын аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаанд ус их сайн барилдаж гарсан да. Их цуцсан багтай удах тусмаа бас их чангарч барилддаг юм орслон. Баянгор аймгийн орсон Батаршиг Ховлт аймгийн Дэлгэр усмын бүх аймгийн зан Жинзэргийн Эрдэн сайхан хоёрын барилдаан тодорхой барьсан дэрэгүү л байна. Өвөрхөнгө аймгийн Санц Марит их Монголын өвчтөн бүхийн дэвчээ Хилчин спорт орооны бүх аймгийн орсон Жаалагийн Наран Баатар аймгийн орсон Хосбаяраар хоёр давлаа.
аймгийн гарсан ган зэрэг аймгийн зан дав өгөөч хоёр юм барилдаа барьсан дэрэг үү юм уу аймгийн гарсан дайвын аймгийн зан инк мөн хоёр юм барилдаа зүүн талаараа зулгаад энэ шууд өгний барьсан дэрлээ Атхан Баатарсан зүүн талаараа давуулаа барай давлаа. Задагныхан нар уран мэдэрс атхаа барай давсан. За өхийлдөө дарагчаан суулгачихлаа. Ховд аймгийн Алтай сумын бүх аймгийн зан Хишиг Бат аймгийн гарсан Отхан Баатараар хоёр давлаа. Ховд аймгийн Даривс Мариа Цэвсэгтчний 32 дугаар инг Бүрдэн Говь группийн бүх аймгийн гарсан Тайван аймгийн зан Инк Мөнхөр хоёр давлаа. Аймгийн гарсан дава ачир аймгийн гарсан ядамсрынтай бүхийн барилдаан хоёрын дуванд нолтаарсан хоёр бүхийн барилдаан дал байгуулалч юм. Өмнөг аймгийн өрмөнс мэрэд улсын чинь балын шоптрын хөө аймгийн гарсан дархан батын барилдаан аймгийн зам бэм бодорчтой үжилсэн барилдаж байна нэлийг үсэн барьсан дөрөжтэй. Улсын чинь шоптрын хүүтнөр улс бүгдээрээ барилддаг аймгийн чинь баян бат бат мөнхгээд одоо энэ дархан батгээд одоо бүгдээрээ барилдацгаадаг. Ган жадарсан тойруулаа шахаадтлаа дутуудлаа. Авралданы санаачлагыг бол ганж ядарсан лавж өрөлдөд байна те. Араар нашаад мурдсан түрээд хөөсөн ушигсан давлаа. Сайхан зөрмөг явж өрөлдлээ да. Хөвсгөл аймгийн цагаан гөрөсөн мэрэ тэлийн зэргийн дэг 257 дугаарын хөвсгөл өгч зөнгийн бүх аймгийн гөрөсөн бат төвшин 2 давлаа. Аймгийн зөндөрхөн батар 2 давлаа аймгийн гөрөсөн бат төвшин. Аймгийн гөрөсөн ганж ядаа аймгийн зан оргил баатраар сая 2 давлаа. За батар сүнгэж болон хөмөрчих үедээ зүүн талдан зайлаад хөмөрчих гэж магадгүй хүний сурсан мэт гэдэг үлдсэн үүтэй. Нэг зүрх юм хор тонгороо юм хөмөрөө ирж магадгүй болсон. Гутгалаа. За ман гоё мэдэрч утглаа да. Хөмөрөх гэж уураад тэгээд утгаа дарагсан суудагчлаа. Хэлийн зэргийн дэг 253 дугаарын техник импорт компани их хөгтэй бичээ нүх аймгийн гэрсэн батарш. Аймгийн зан эрдэн сайхнаар 2 давлаа. Тахимдлаа. За энэ гоё тахимдлаа да. Ховд аймгийн Манхан сүм Мария дух аймгийн гэрсэн Ширагийн Мөнхө тоо 2 давлаа. Дорнод аймгийн бүх аймгийн зан Жинзэргээр 2 давлаа. Аймгийн гэрсэн Мөнхө тоо. За мөн гоёмгийн манлайсан арид Монгол улсын хурцарсан Гамбаюшийн Дэмүүлийн нэрмжт барилдааны тохиолдуулан ий тахту хамаатан садан үр ач зээ нарт нэрүүлэн гал шаргал энэ норвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөө дунд гоёмгийн Эрдэнэ далайн самаас Дэмүүл орсонгийн төрсөндөө оргоос одоо мэнжлэгээр үргэсэн байна. Заман өмнө гоёмгийн цогтгоо сумын зон олондоо гарч буй гал дахи ажилдаа гал дахи ажлын сарчны мэндийг өргөн дэвшүүлж нутгийн мэн төмөн олон тарган давтай сайхан аврагчхийн өрөөдийг өргөн дэвшүүлээ цогтгоо сумын бүртөг бүртэг багийн малчин ган зэрэгөөс үг мэдлэг өргөсөн байна. Ховд аймгийн гарсан Баян Мөнхийн барилдаан Сүнжигний барилдаан барилдаан өргөж үзсээр өн Баян Өлгийн аймгийн гарсан Бэрэкэ Хөвсгөл аймгийн гарсан Хаширтны хоёрын барилдаан барилдаарлаа. За Ятамсрын гарсан аймгийн гарсан Даваа Ачир хоёрын барилдаан одоо шууд өгцсөн барьсан дөрч барилдах гэж өгшөг байна. За эдгээр талбайд барилдаж байгаа богчуудын барилдаанаар Монгол улсын урсарсан Гомбаюшийн Дэмүүл Агсны нэрэмжит Улус аймгийн Галдар Султай хүч төхийн барилдааны хоёрын дуваандрлын За дава очир аймгийн гэрсэн ядамсрын хоёрын барилдаан баруун талаар онцлогоо барилдаад авсан да. За хаширт
Сарахгүй бас Ферраар илүү өрхлөдөө шууд өгнө ирсэн мөргөж таарай давлаа. Хөвсгөл аймгийн бүрэн дөгтгсөн мөрөд хилийн зэргийн техник 184 дэх ангийн бүх аймгийн гарсан ашиэрдэн давж баян өлгийн аймгийн гарсан брэйк өгдөг жиродлоо. Айн ган зэрэг гарсан аймгийн гарсан давг өчрө ойрын барилгын аймгийн зан. Сүүн талаар анзлогоо барьцаа давсан да. Zanjigin ersin zayiş doktorlar da tutular arangayim gen rüsüm önkürt naim gen zan. Tümün dünbir doyurin berilde zanjigin de gusini bersin dürüsün de. Doktor etkile. Aim gen rüsüm ganzır gayim gen zan davu gıçır oyurin berilde zun tatar anzılığa danşı odugini bersin dürüsün. Aur angayim gen rüsüm yatam sarın öbüsgül aim gen rüsüm davu açır oyurin berilde davu açır oyurin berilde barisadırla. Аймгийн гарсан эрдэнчлэн бүх хэмрэлтэн хоёрын дунд аймгийн зан цэс өрөнтэй үчирсэн мэрэлдэж байгаа. За давг үчир зүүн талдаа их лавхан сугатаа барай тавлаа та. А ган зэрэг гарсан бол бас бэрэл мэдрэмжтэй их барилдаан ч бөхөө. За улсын баяр наадам дус хэд хэдэн чутаа одоо 3 давж 4-ийн дунд төшөр оцсон бөхтөө зан илсэн үндэлд авирлаа. Өрөнгө аймгийн гарсан ятамсрын аймгийн гарсан даваа ачир хоёрын барилдаан барьцуулж байцаа тугаа. Хинти аймгийн гарсан ганц хоожийн барилдаа дэг усны барьцсан дүржтэй. Аймгийн гарсан Дархамбат аймгийн зам Бэмбодорж хоёрын барилдаа одоо харин зүүн талаар онцолгож барилдахаар боллоо. За Бэмбодорж ч одоо бас зүүн талдаа дэг эддэг. Дархамбат зүүн талдаа хутагдаг мэхтэй юм хоёр бүх. Хоёулаа ажилхан зүүн талаар онцолглоо. Хэн эрсэж мэхийсэн л авах магадлалтай. Дархамбат зүүн талдаа зан илдэг утагдаг. За даваа чир араар нашаад мордсон мушиглаа. Аймгийн ерсэн Дархамбат аймгийн зам Бэмбодор хоёрын барилдаан зүүн талаар онцолгоо барилдаад авсан барилдаан барилдаан өргөжилсээр юм. Ани зүүн талдаа зан илээд буцаан гадна готгочих үед ээ. Заатайд тутгаад тутлаа. За бием бодорч ч ус өөр ана чугаа тус зүүн талдаа утгахыг өж байхгүй. Зүүн талдаа хутган дэгээд нь. За ингэж яваад нь холос утгээ давхар тогтчихж ус магадгүй юм да аймгийн ерсэн Дархамбат. Дотуур дан хавирч хуурч яваад буцаага давхар тогтчихж ус магад тогтчихж магадгүй. Барьцдарлаа. Арангай аймгийн гарсан мөнгөрд аймгийн зан Төмөн Дэмбэр хоёрын барилдаан баруун талаар онцолгоо даншууд өгнө ирсэн дүрсэндэ Төмөн Дэмбэрлээс баруун хутгаа мэхс ирж магадгүй юм. За баруун талдаа утгах гээд байна. Аймгийн гарсан даваа очир аймгийн гарсан ятам сөрөнгөө сая цэвэрсэн сонгож өрөлдөхөр боллоо. Амнгой аймгийн цогтгов осмын хаан нутгийн зон олондон гарч буй дахин ажилдаан элгэрэн ин камгын төрлөөрөн төвшин амгын тавтай сайхан аврагчгийн өрөөлийг өргөн дэвшүүлээ цогтгов осмын бортэгогийн малчин ган зэрэгос огомжтгэ өргөж байна. Самарт отхосондо Сайхан жиргалрсан гимэрэлтэн аймгийн гарсан эрдэнчлөнтэй аймгийн зан цэс өрөнгө гимэрэлтэн байна. За Ховд аймгийн гарсан Баян мөн Карангай аймгийн гарсан Батгэр хоёрын барилтэн чууд өгний барилтаа барилдан өргөжилсээр юм. А Бэмбодорж Дархамбат хоёр хоёулаа ажилхан зүүн талаар онцоо давхар чууд өгний барилтан дөрчээ.
Sakin ini geldi ki daha çok da işverildi çünkü. Aranga imgin ihtimal resim arıyor. Tarını inces kampanya uçan imgin resim batkır elde buç. Imgin resim burun imgin bayi mankab tuşur atsa. Imgin resim eritin çocuğun imgin zan seyir sırın uyuyun berilten zun tadaran zutu takım tla da buza. Sağkudik sürgü zomur çıkışkısın en derin takım tıçıkta. Seyir sırın gen zuhu zul sayı orkşam elden zomur ötükşikçısın baysın. Дархан улаан аймгийн Шарын гол сүм арийн Шарын гол офицат компани үх аймгийн орсон нэрг үерийн эрдэнэ чуд ондовч аймгийн зан цэ сөрөн өвдөг шир одлоо. Аймгийн орсон Дархан бат аймгийн зан бэм бодор жирийн барилдаан барьц одрлаа. Аймгийн гэрсэн ганц ооч аймгийн гэрсэн догтох чаргал 2-ийн барилдаан 100 долларын дөрөв үдэн цолгоо барилцаад авлаа. Аймгийн гэрсэн дөрхөн бат аймгийн зам бэм бодор жойдын барилдаа удаашрч аймгийн зам бэм бодор чин талаар ийцгөрсөн сонгож өрлөлтгөр боллоо. Аран аймгийн гэрсэн мөнхөртөн болго ан дэвчэн аймгийн зам төмөн дэмбэр 2-ийн барилдаан. Элен удаашрч байна. Хилийн зэргийн 130 дугаарын картиш компани болго ан дэвчэн аймгийн зам төмөн дэмбэр лээ. Аймгийн зам бэм бодор чин талаар ийцгөрсөн сонгосон. Хилийн зэргийн 130 дугаарын картиш компани болго ан дэвчэн аймгийн зам төмөн дэмбэр Аран аймгийн гэрсэн мөнхөртнөр 2 давлаа. Сан талбай дүрдэж байгаа 3 ол 6 бүхэн барилдаанаар 2-ийн дуванддэрлэн. Амын гоёмгийн мандал овоосмын утгын зон удандан алтан онцлог тамиг хаал дахин ажлын сарчны мэндийг дэвшүүлж жилгэрийн камгалын төрлөөрөн төвшин амгалан байхын ёроолыг өргөн дэвшүүлийн мандал овоосмын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын тамгын газар мөн Улаанбаатар нутгийн зөвлөлөөс удаагүй мэдээлэл өргөж байна. Аймгийн зам дав өчрийн талаар ийлцгөрсөн сонгож өрлөлтгөр боллоо.
Ömün ғоймгин өрімін сымар е табын талға ғымбаны өх аймгин ғарасын дархан бат аймгин замбен бадар чар ойры табыла. Саа ұса аймгин бара онтар он сымар е түкін өбсін орға логу өмір монгол ғымбаны өх аймгин ғарасын ғанзарғы сай ойры табысан. Өбс аймгин өндір ғанғай сымар е ата бүкін өбсін орға дайын бөх аймгин ғарасын дәмдінген тоқтықшырға ойры табыла. Ömün ғоймгин мұнлай сымар е түнгол өлсін ғарасын ғанбай өшін демі өлөксін нәрімжет өлс аймгин ғалдар сұлтай өчтөкен бәрелтаны ойрын давандырылды.